За сайн байцгаана сонсогчдоо. Ихэр бодсоо Даматар одоос Наги. Алаантаас Degi мэдчихэж байна. Тэгшээ биш Degi. Degi аа. За тэгэхээр бид нэр энэ удаа ямар ч үсэн Улаанбаатар хотод Hub Innovation Center-с тавхантай мэдчилж байгаадаа маш их баяртай байна. Тэгэхээр энэ ивент маань нэгдүгээр Facebook Live бас явж байгаа. Ягаад гэхээр хөдөө орнуудаас сонсогчд маань очиж чадахгүй. Гэхдээ бид нэр үзмээрэн гэсэн учраас хамтдаа давхар лайв явж байгааг та бүхэнд бас хэлчихье. Тэгээд дээрэс нь бас энэ маань подкаст болж өрх байгаа. Тийм учраас мэдээж подкастаар сонсож байгаа хүмүүс та бүхнийг харахгүй учраас энд нэлээ амар олон хүмүүс ирсэн байгаа учраас бүгдээрээ аналог подкаст гэж хамтдаа нэг ойлгохыг хүсэж байна. Тэгээд подкаст сонсож байгаа хүмүүс ингэж хичнээн хүн байгаа тийм. Жаахан ойлголт авах тийхүү манай. За 1 2 3 и аналог подкаст. За баярлалаа. За ингэ өнцлөсөд Degi юу байна? Тэгээд өнөөдөр бид та мэдж байгаачлан зүгээр ном ярихгүй өөрсдөө танилцуулаад тэгээд асуулт хариулт маягаар явуулахар шийдсэн байгаа. Тэгээд номныхоо талаар бид ямар номыг таалагддаг байсан, ном яаж унших гэж юм уу? Эсвэл аналог хэрхэн бий болсон, хэрхэн бид нар хийдэг талаараа ярих болно. Тэгээд энэ дугаарыг хамгийн төгсгөл монгол хэлээр бидний одоо өмнө танилцуулсан зарим номуудыг монгол хэлээр орчуулсан гэдэг юм лээ. Тэр номуудын орчуулагчид маань жоох яриа хийн, товчхон яриа хийн. Тэгээд дугаарыг маань төгсгөл хамгийн идэвхтэй сонсогчдоо surprise байх байгаа. Тэгээд та бүхэн ихтэй оролцоорой. Зя. Баа. Тэгээд юу байна? Би одоо монгол хэлээр харилцаар 3-7 хэмжээ. Наги ирээд яа сар өгч юм үү? Тий. Монгол ямар Монгол баялаг нэг байна гэсэн. Гэхдээ энэ удаа хоёулаа зүгээр хоёултноо нэг харж ирдэг гэсэн бол одоо битээр юмээс хоёултноо хараад амар юу юм бэ? Аа хоёултноо үгүй. Замдас ингэж ганцаараа гэртээ угаалгахаа өрөнд тавьж байгаа. Хаалгаж байгаа. Бодлогоо уцтайгаа ярьдаг байсан ч одоо юм болон харж байгаа юм гэсэн ч бас аяасан юм. Аавда сонсогчдоо аягүй олноор харж байгаа тийм. Ганц ганцаар нь уулзах ч юм уу сэтгэлээс сонсож үзчихсэн. Ийм олноор наахудаа харж байна. Тэгээд та бүхний цаг цагаа зориулж ирсэнд маш их баярлалаа. Тэгвэл хоёлаа одоо яг хөтөлбөрөөс ороод нэгээ танилцуулах байгаа тийм. Наги өөрийгөө танилцуулах гоё. Сайхан одоо амридын би ирхэн ажилладаг байх гэдэг болон байна. Наги маань одоо од болж байгаа. Тэр од цаасан маань одоо яг тийм лайваар ингэ өөрийгөө танилцуулнаа. За тэгэхээр бид нэр ямар ч хэсэг энэ удаа бас сонсогчд маань тийм ингээд энэ подкаст энэний ард нь ямар залуучууд байдаг ингээд биднэрт ингээд аягүй мессеж ирдэг байсан. Тэгэхээр та бүхэн одоо хүртэл манай Facebook пэйжээр дамжаад тийм бид бүхэнтэй санал хүслээ хуваалцаа мессеж явуулж ирсэнд маш их баярлалаа. За тэгэхээр миний хувьд бол би өөрөө болохоор ховдод төрж өсөөд 8 дугаар анги төгсөөд тэгчээд Улаанбаатар хотод түүх сургуульд авах хэдэн он юм бэ? Тэр ч одоо 2000-аас өмнө тий 90 он 97 8 он. За тэр яг тийм Улаанбаатарт авах ирж түүх сургуульд орсон байгаа. Тэгээ түүх сургуулиа төгсчөөд би цаашаа Европт 2 жил сураад олон улсын бакалавр зэрэг хамгаалж тэрнээсээ Америк явж бакалаврын зэрэг хамгаалсан. Эдийн засгийн хэлээр сурчаад Америкт жоохон ажиллаж агаад тэгээд орондоо ирээд бараг 3-4 жил бүхний секторт ажилласан байгаа. Ерөнхийдөө бол дандаа хөрөнгө оруулалт банкны чиглэлээр ажиллаж агаад тэгээд дараа нь 2013 онд Харвардын бизнесийн сургуульд бизнесийн удирдлагын магистр чиглэлээр 2 жилийн магистрийг хамгаалсан. Тэгээд магистраа хамгаалчаад Bank of America Merrill Lynch гэх Америкийн томоохон хөрөнгө оруулалтын банк үүдэг. Тэр үүнд хөрөнгө оруулалтын банкны чиглэлээр Нью-Йоркт ажиллаж байгаад банкныхаа Австралийн Сидней хотод салбарт хөрөнгө оруулалтын одоо уулуурхай хөрөнгө оруулалтын банкны чиглэлээр ажиллаж байгаад одоо их орондоо тэгээд буцаад ирсэн байгаа. Манай ээж уулсараад ирсэн
манай эйжент дотор бас сууж ах шиг байна яа. За тэгээд миний хувьд л товчхондоо юм байна. Гэхдээ аналог подкаст бас ингээд хэрхэн үүссэнтэй бид нар энийг хэрхэн авч үзсэн байгааг бас та бүхэндээ сонирхож миний дараа ярих юм тийм. За манай Degi одоо үргэлжлэе. Чамайг гэхдээ сонсоод аягүй их асууж надад бол аягүй байна. Гэхдээ би жоохон бисед үзэгчтэй асууж дараа. За би өөрийнхөө товчхон танилцуулъя. Би Дорнотод бас би багнасаа учруулсан байна. Тэгээд бага ангидаа Дорнотод яж байгаа дөрөвдүгээр ангид авч мэдээ хотод шилжиж ирээд байна. Тэгээд Улаанбаатарын 1-р сургуульд орсон. Тэгээд шалгалт өгөөд 1-р сургуулийн математикийн үнцгэрсэн сургуультай ангид ороод тэгээд төгссөн байгаа. Тэгээд тэнд тэгшээ бид нэг анги байсан. Тэгээд сургуулаа төгсчөөд мөсийн эдийн засгийн сургуульд орсон. Банкны ангид байж байгаа 2-р курсээс нөгөө мовшоо гэдгээр ярьдаг штэ. Японы засгийн газар гэдэг. Тийм тэр нь тэнцээд тэгээд бас тэгшээ бас тэнцсэн. Тэгээд бид хоёр тийш Япон яваад Японд ч Фитосы байши гэдэг нэртэй сургуульд ороод бакалавра, магистрат төгссөн байгаа. Тэгээд Фитосы байши гэдэг нь жоохон хэл хуулмаар сонсогдож байгаа. Манай одоо хүртэл хэлшээгүй заяа. Монголоор арчуулах юм бол нэг өөр гэсэн нэртэй. Тэгээд хэлэгч. Тэгээд энэ Японд бол нэлээд дээгүүр ордог менежментийн чиглэлийн сургууль. Тэгээд бизнес удирдлагын чиглэлээр сураад төгсөв. Тэгээд төгсчөөд тэндээ олон улсын Accenture гэдэг компани энэ Токиод салбарт нэрсэн. Америк маш тийм. Тийм Америк компани. Гэтэ нөгөө headquarter нь өөр газар юм байна. Татвараа төлөхгүй гэдэг өөр газар юм шүү дээ. Тэгэхээр Америкт хамгийн олон хүмүүс байдаг. Тийм тэгээд Токиод 6 жил ажилласан. Гэтэ яг нэг декрет аваад хүүхд төрүүлээ декрет аваад тэгээд тэрийг хасах юм бол 4.5 жил ажилласан. Тэгээд яг ажилласан чиглэл маань болохоор засгийн газар ч юм уу хувийн эрхчлүүдийн одоо барилга, дэд бүтц тэгээд хот төлөвлөлтийн прожектууд дээр их ажиллаж байсан. Тэгээд бас нөгөө хувийн компаниудын Япон компаниуд ч аягүй нөгөө дотоодын зах зээл нь жоохон тогтмол болсон. Хөгжихгүй. Тэнгүүд гадаадын зах зээл рүү яаж гарах тэр одоо стратегийг нь боловсруулах ч юм уу эсвэл одоо гадаадын стартап Токиогийн зах зээлээр орж ирэх ч юм уу тэр стратегийнх нь зөвлөгөөг нь өгдөг тийм ажил хийдэг байсан. Одоо хүртэл 10 прожектын дээр ажилласан. Тэгээд жижигэн прожект хийгээл яваад идэг тийм ажил хийсэн. Амар сонирхолтой ажил. Тэгээд тасчаараа сүүл давж гарсан юм аа. Эхэндээ гоё яаж байгаа. Тийм сурхаад байна. Тийм ээ. Одоо тэгээд хоёлаа тэгшээгийнхаа танилцуулгыг видеогоор авсан байгаа. Манай тэгшээ маань одоо Монгол улсад байхгүй болохоор одоо Америк Өмнөд Америкт Перуд байгаа. Тэгэхээр Перуд та бүхэн дээр бас зориулаад өөрсдийнхээ мэдчилгээг видео хэлбэрээр явуулсан байгаа. Тэгэхээр одоо тэгшээгийнхаа хэлцүүлэг бүгдээрээ цацсан. Хаалаа тийм. Миний дуу амар бага байсан юм шиг сонсохгүй шүү дээ. Тийм үү. Яна очлаарай. За сайн байцгаана сонсогчдоо. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Перусын хэмээн хотоос тэгшээ мэдчилж байна. Хаяа. Манай нөхөр цагаанаас энд мэдчилж байна. Тэгээд Nagi Degi хоёрын танилцуулсантай адилхан би бас тэгшээ гэж юм бэ гэж өөрийгөө танилцуулъя. За тэгээд миний хувьд хэм бол Degiтэй хамт ажиллах нь Монгол Улсын Улаанбаатар хотын лаборатори 1-р сургуулийн математикийн ангийг 2004 онд Degiтэй хамт нэг ангийг өгөхөд орж төгссөн байгаа. Тэгээд түүний дараа Япон улсын засгийн газрын зэтгэлгээр Япон улсад суралцахаар болсон. Тэгээд 2010 онд Кобегийн сургуулийг эдийн засгийн хөгжлийн чиглэл эдийн засгийн хөгжил гэсэн сэдвээр бакалаврын зэрэг хамгаалаад Хитоцо Башигийн их сургуулийг 2012 онд Эрдэс баяртай улс орны эдийн засгийн хөгжил гэсэн сэдвээр мастерын зэргийг хамгаалсан байгаа. Тэгээд үүний дараа Япон улсын эцэг корпорац буюу худалдаа хөрөнгө оруулалт харьцсан Японы бас нэг хамаахан корпорац байдаг. Энэхүү корпорацид commodity trader буюу түүхийн худалдаа, тэр дундаа металлын худалдаа,
зис хөнгөн цагаан тэгээ мөн төмөр болон төмөрийн хаягдл гэсэн эдгээр зүйлүүдийн худалдаа тэгээ мөн эвдэс баялагт тэгээ уурхайд хөрөнгө оруулалт хариуцсан ийм менежер 5-6 жил Нью-Йорк болон Доггийн хотод ажилласан байгаа. За тэгээд сүүлийн 1 жилийн хугацаанд гэх юм бол сонсогч манаас зарим мэдж байгаа ба. Би бас энэ тэндээс подкастаа хийж нэлээ орж байгаа. Тэгээд үүний маань нэг шалтгаан гэх юм бол сүүлийн 1 жилийн хугацаанд би өргөвчтэй ажил хийгээд өргөвчнээс амьдраад ажил хийгээд явж байгаа юм. Тэгээд 1 жилийн хугацаанд ерөнхийдөө Европын улсуудаар мөн Азийн улсуудаар явсан яваад тэгээд түүнийхээ дараа Латин Америкт нэлээд их сууршаад байгаа. Сүүлийн 6 сар Латин Америкт тэгээд Хойд Америк, Коста Рика, Панама зэрэг улсуудаас ахвалаад Бразил, тэгээд Парагвай, Уругвай, Чили, Аргентин, тэгээд Боливи, тэгээд Мексик, тэгээд одоо Перу улсад ирчгээд байна. Тэгээд сонсогчдоос бас ажлынхаа сонир хачнаас дуулгаач гэсэн бас саналуудыг бас нэлээд авч байсан. Сонир юм бол аяллаа ганцаараа хийсэн боловч одоо нөхөдөө болчихсон байгаа. Та бүхэн сая цагаанаар харсан байна. Цагаанаа маань цагаанаа маань 5 сартай Аргентин улсад хамгийн огт хоёр амьдсан байгаа. Учир нь юм бол Аргентин улсад байхдаа би 1 сарын хугацаанд Мендоза мужид сайн дурын ажил хийсэн. Аргентины Мендоза муж маань усан үзэн болон ошиг самбараар нэлээд алдартай цагаан нөхцөлд ажиллана. Усан үзэн тариалж вино үйлдвэрлэхэд маш алдартай газар. Тэгээд Аргентины Мендоза мужийн вино гэх хүн болгон мэддэг Малбек вино хэр хүн болгон мэддэг тийм гоё вино үйлдвэрлэдэг муж байгаа. Их улсад 1 сар энэ тосгонд сайн дурын ажил хийж ус үзний талбай дээр болон хошигны талбай дээр ажиллаж байхдаа цагаанаага гудамжнаас золбин нохоо байхтан золбин хөлөг байхтан ерөөс 2 сартай сайн явж чадахгүй сайн хоол идэж чадахгүй би гудамжинд хаягдсан гэдэг олон шаардлага байхтан анхаарч аваад тэгээд өчилж авах шийдсэн юм аа. Тэгээд тэрнээс хойш цагаануудаагаа хамт одоогийн байдлаар 2-3 сар аялаад энэ түүнээс хойш Аргентин, Перу, Боливиа гэдэг улсуудаар цагаанаа маань одоохондоо ажиллаж байгаа. Тэгээд үүний дараа Эквадор, Колумб зэрэг улсуудаар явсны дараа ерөнхийдөө Өмнөд Америк аяллаа өндөрлөхөд ажиллаж байна. За тэгээд миний тухай тэгшээгийн тухай болон тэгшээгийн ойрын санаа сайхны тухай тавьчихандаа юм байна. Яа, ямар ч гэсэн тэгшээгийнхаа талаар ихэд тэгшээгийн танилцуулга юу, цагаанагийн танилцуулга. хоёрын танилцуулга багаар хийчихсэн байна. Яа. Тэгээд Нагид маань аюул асуулт ирдэг гэсэн тий. Чи энэ удаа нэгэнтээ подкастн дээр урд нь явж байгаа чинь ингээд хүмүүстэй хоёулаа хоорондоо яриад байгаа шүү дээ. Бусад нэгээ сонсогчтойгоо ярина гэж байдгүй тий. Тэгэхээр та бүхэн тэрийг ойлгож байна. Тэгэхээр энэ подкастын энэ лайв ивент маань тэрүүгээр бас давуу байгаа. Тэгэхээр бид хоёрын зүгээс та бүхнээс хүсэх зүйл маань тий. Энэ завшааныг ашиглаад тий энэ дээр бүгдээрээ ингээд хоорондоо хамтран ойлголцоод ярилцаад тий. Жохон интерактив маягаар ингээд хамтдаа байвал айгуу гоё болох уу тий. Тэгэхээр та бүхэнд янз бүрийн асуултууд байх юм бол шууд гараа өргөд асууж болно. Тэрүүгээр микрофонууд явж байгаа. Микрофонуудаас ярихтаа хэрэг микрофоноор яриараа яагаад гэх юм бол энэ төр подкаст болж бичигдэж байгаа учраас сонсогдоход илүү амар байх болов тий. Тэгэхээр та бүхнийг интерактив байдлаар оролцоорой гэж бид хоёр хүсэж байна. Чамаас аюул хүмүүс яаж англи хэл сурсан ингэж асуудаг гэсэндээ чи яаж сонсогчдоос хэрэг хамгийн олон асуулт нэг ирдэг асуултын нэг нь за чи яаж англи сурч вэ? Тэгэхээр тэрүүн дээр нэг цаг үрээд явах уу те. Тэрийг нь гэсүүлээ ингээд төгсөлтний тэр асуулт. За одоо ярьж байгаа шүү. За одоо ярьж байгаа. За би шууд хүчинсэн за. Тэгэхээр яг англи хэл сурах чинь яг эхлээд ингээд яасан шиг юм да. Хүн альва ингээд хэлийг сурахтаа ч юм уу те ингээд өөртөө ингээд айгуу зориг тавих хэрэгтэй тий. Тэндээс аав чинь ээж чинь англи хэл сур гэж юм, багш чинь англи хэл сур гэж юм биш тий. Тэр өөрөө зориг чинь чамаас өөрөөс ч ундарч гарах хэрэгтэй байна л да.
Тэгэхээр чиний хэдийн зорилго чинь жишээлбэл тий Америкт ч юм уу тий англи хэлтэй тийм улсад сургуульд орох ч юм уу эсвэл ингээд шинэ гарсан тэр шинжлэх номуудын англи хэл дээр гарч ирэх би тэрийг ойлгохгүй хэмжээний англи хэлтэй болмоор гэж тийм үү тий. Тийм зорилгоо гаргачаад уул нь өөрөө тэндээ ингээд хичээгээ явбал илүү англи хэл сурахад өөрт чинь чам хялбар юм болов уу гэж харддаг. А тэрнээс биш ингээд бас одоо зарим англи нэг курс өгч юм уу тий англи хэл богино сургалтын яаралтай сурах арга ч гэх юм уу тийм. Миний хувьд болохоор тийм арга тийм magic formula гэж байдаггүй гэж би ойлгодог. Тэр чинь ерөөсөө л 100% чамаас ч шалтгаална. Тэгэхээр ерөөсөө нөгөө юу гэдэг штэ Ленин гэсэн чинь нөгөө сур бас дахин сур гэж ерөөсөө practice дахиад practice тий. Тэгэхээр ялангуяа өнөө үеийн залуучуудын хувьд англи хэлний одоо материал олдохгүй ч юм уу тийм зовлонгүй болсон байна. Интернетээр ороод хангалттай TOEFL-ийн ч юм уу янз бүрийн мэдээллийг авчиж болж байна те номнууд бүгдээрээ ингээд онлайнаар авчиж болж байна. Тэгэхээр тэр бүх мэдээллийн одоо боломж чинь чиний өмнө нээлттэй байгаа учраас хамгийн гол нь өөрөө яагаад англи хэл сурах ёстой гэсэн тэр зорилгоо өөртөө яг бацтай тодорхойлоод тэгээд цааш үзэх юм бол хин ч гэсэн хангалттай англи хэл сурах боломж байна гэж би ойлгодог. Чи гэж бодсон дээ. Одоо чамраа буцаа. Миний асуудал болохоор юу байсан байхгүй юу? Би нөгөө яг англиар ярьдаг сургууль сурч байгаа хүн чинь. Зүгээр яг summer school энэ гэж явдаг байсан. Тэрнээс иш яг тийм орчинд нь бол удаан байж үзээгүй. Сайдаа л 2 сар мар байж үзсэн. Тэгээд тэгэнгүүт чинь нэг асуудал идэг ингээд тодорхой төвшөнд ингээд агчаад тэрнээсээ дээш гардаггүйсэн байхгүй юу? Тэгээ ингээд бүр амар advanced level болмоор идэг те тэгсэн мөртлөө болж чадахгүй. Ингээд идэг хүмүүс нэг асуудал идэг юм. Тэрийг яаж шийдвэр зүгээр вэ гэдэг би нэг подкаст сонсч байсан чинь TOEIC гэдэг нэг англи хэлний хичээл шалгалт байдаг шүү дээ. Тэр шалгалтын мэрэгчлэн хүнтэй подкаст дээр ярьж байсан байхгүй. Тэгснээр тэр хүн хэлжсэн нөгөө ярих, сонсох, унших, бичих гэдэг 4 скил шүү дээ. Тэр 4 чадварынхаа дунд хамгийн чаддгүй зүйлээ сонгож аваад тэрэн дээрээ төвлөрч ажиллах юм бол тэр чинь ингээд сайжраад эхлэх юм бол нөгөө үедээ ингээд түлхэц болоод нөгөө үед чинь нөгөө болно. Одоо жишээлбэл чи ярихтаа илүү муу ах юм бол ярих дээр л ингээд анхаарал тэг нэг сар ярих дээр ингээд анхаарал ажиллах юм бол тэрний дараа унших сонсох чинь ингээд илүү дараагийн төвшөндөө урт юм шүү гэж хэлжсэн. Тэр надад юм санагдсан. Тэгэхээр ялангуяа чиний талаас бас сонирхолтой юм байна. Яагаад гэхээр за миний бодлоор дандаа Америкт ч юм уу дандаа Австрали ч юм уу англи хэлээр ярьдаг газар яваад ирсэн болохоор илүү. Тэгэхээр чиний хувьд болохоор яг Япон шүү дээ одоо яг. Япон болохоор би заавал ингээд хажуунаас англиар ярьдаг найз нөхдөдөө. Тэгээд заавал надад англи хэл зааж өгдөө хойноос нь гүгээд авч хаашаа гэдэг. Гэхдээ яг тэр хүүхдүүд чинь бас жоохон ганцаарддаг байхгүй юу? Тэрийг жоох ашиглаад анги авч хийгээл. Тэгээд боломжийг амар ашигласан юм. Тийм үү. За тэгээд хоёулаа жоохон гол асуудал руу оръё тий. Анлог подкаст яаж ийсэн түүхийн талаар тэгшээ маань анхны санаачлагч байгаа. Тэгэхээр тэгшээгээр тэр жоохон яриалаа видео хийгээд авчирсан байгаа. Тэрийг хэлсэн дээр хаалаа гэж бодож байна. За тэгээд тэгшээгийнхаа видео үзээ. Сая би хичээл тэгшээгээр яриад. За тэгээд анлог подкастынхаа бүхээс бас та бүхэндээ хуваалцсан гэж бодож байна. Яг та бүхэн мэдж байгаа подкаст маань 2017 оны зунаас 6 сараас анхныхаа дугаарыг гаргасан байгаа. Сэдв болгоч яг подкастын анлог подкастны санаа болон яг бэлтгэл ажил нь маш эртнээс эхэлсэн. За тэгээд би хувийнхаа үднээс ерөөхдөө подкастыг анлог подкаст хийхээс өмнө маш их подкастыг сонсдог байсан. Япон сурч амгаа ажиллаж байх хугацаанд ерөөхдөө өдөрт нэг ойролцоогоор 1 цаг те 1.5 цаг метрогоор юм уу явах шаардлагатай болдог байсан. Тэр үедээ хөгжмийн оронд подкаст маш их сонсдог байлаа. Тэгээд олон жил подкаст сонссны дараа Монгол хэлтэй подкаст авахгүй багтаа гэж бас нэлийн хүлээсэн маш их харсан. Учир нь юм бол маш цагийг сэмдэг хэрэггүй цагуудыг маш өөр ашигтай өнгөрүүлдэг подкаст маань Монгол дээр гарах юм бол Монголын маань залуучууд бас маш их мэдлэг авах боломжтой, дэмий цагаа өөртөө тэрхүү цагийг үр дүндээ ашиглах боломжтой юм болов уу гэж бас бодож хувьдаа маш их хүлээж байлаа. Тэгээд хамгийн анх 2014-15 онд санаа гарсан байж би өөрөө тэрийг бас марцж ярьжсэн учраас юм бол Degi and Nagi та ерөөхдөө ивентийн тухай ярьж явах хоорондоо юу одоо подкастынхаа түүхийг
бас хоорондоо болчихсон чинь би тэр үед Дэгитэй хамтдаа Японд Токиод амьдэрсэн хамтдаа тэр үед би подкаст хиймээр байна гэж ярьжсэн гэж Дэгид хэлсэн юм байна. Тэгээд тухайд 2015 онд ярьжсэн болж хүлээсээр байсан хийдэг байсан. Тэгээд үүний дараа Нью-Йорк хотод би ажиллахаар болоод Нью-Йорк хотод ажиллахдаа 2016 оны сүүлээр ер нь бол хийгээд хүлээгээд нэмэргүй юм байна. Энэчээс өөрсдөө хийгээд хүмүүстэй залуучуудаа өөртөөхөө одоо хэрэг болох гэж бодож байгаа гэхэд хэн нэгэд хэрэг болох хаа гэж зүйлийг өөртөө хийж өөртөөсөө эхлэе гэдэг бодлогоор тэгээд подкаст хийгээр болсон. Тэгээд хэдэн найзуудтай группээр ийм подкастын санаа байна. Хэн нэг надад хамтраа чи явуулчих юм бол ганцаараа хийх юм бол боломжгүй учраас гэж тусламж гаргахад ийг маань маш эргээр уриалгахнаар хүлээж аваад дараа нь ягаад хүлээж авсан юм бэ? Хүлээж аваад Дэгитэйгээ хамтраад эхний хэдэн дугаарыг хийсэн. Тэгээ эхний хэдэн дугаар маань ерөнхийдөө байнга би Нью-Йоркд Дэги Токиод болсон учраас цагийн зөрөө маш ихтэй. Тэгээд хин нэг нь заавал үүрээд 6 цагт ч юм уу 5 цагт боссон. Нөгөөх нь болохоор эсвэл нэг нь шөнө 11-12 болж хахад подкастаа бичиж эхэлдэг юм байж байгаа. Одоо юмудаа бичиж тэ алдаа гаргаж түүний авсаж дахиад алдаа гаргаж засны үндсэндээ эхний хэдэн дугаараар гаргаж ирсэн байгаа. Үүний дараа та бүхэн эхнээс нь сонссон хүмүүсээ мэдж байгаа. Наги маань 5-6 дахь дугаараас хэд орж эхэлсэн. Тэгээ Наги тухайд Австралид байсан. Би тэгээ Токиод буцаад ирсэн мэт тэгээд хоёулаа хоорондоо уцаар имиж хачиж байхад ямар юу их вэ те гоё тийм бүтээмжтэй прожект байна уу гэж яаж явахаар энэ подкастны хийж байгаагаа Нагид хэлээд тэгээ Наги маань тэгээд хоёрын эхний бэлтгэгдэн дугаарыг сонсч үзээд маш гоё тийм фидбек буюу комментуудыг хийж өгсөн байгаа. Тэгээд энэ дээр бүтээч критисайзд продактор критисайзээс очроос тэгээд дэгийг хоёрын болж байгаа зүйл болохгүй байгаа зүйлүүдийг шударгаад яг эмчин болж эмчин болохгүй гэсэн зүйлээ хэлж өгөхөд нэлээд маш таалагдаад тэгээд Нагитайгаа хамтраад түүнээс хойш гуруулаа ингээд подкаст хийгээд та бүхэндээ хүргэж байна. За ямар ч гэсэн тийм эхний подкаст хэрхэн авах үлсэн талаар. За сайн байцгаана сонсогч. За тэгээд тэгшээгийн ярианд дод гарч байгаа. Би яагаад тэгшээгийн саналыг хүлээж авсан бэ гэнгүүт нэг тэгшээч айгүй хон подкастын талаар ярьдаг гэсэн байхгүй. Подкаст хиймээр ингээл 14 он. Тэгэл би болохоор ерөөсөө подкаст дээр ярьж байгаагаа ерөөсөө төсөөлж чадахгүй. Энийг санаад багтахгүй. Тэгэл за гэл хажуугаар өнгөрөөгөл яа. Тэгснээ 16 он нөгөө Нью-Йоркд байхдаа номоор подкаст хийх яасан гэж хэлсэн байхгүй юу? Тэгээд номнууд товчлоо тийм подкастууд байдаг шүү дээ. Зарим дээр инвесторын подкастууд дээр гоё номнуудыг ингэж товчлоод ярьсан дээ. Тэгээд хийвэл яасан ингээд монголоор тийм подкаст байхгүй шүү дээ гэсэн байхгүй юу? Тэгээд би тэрийг сонсчоод би бас надад бас нэг асуудал байсан. Тэр нь болохоор дүнгийн хүүхдэд төрүүлчихэд ажиллаа буцаж орсон. Хүүхэд ажил гэж айгуу заавгүй. Тэгээд уншмаар байсан номнууд ингээд Kindle дээр овоорцсон. Тэгэл тэр ингээд айгуу тийм миний дотор ингээд дотрыг харцнаалал уншчихсан гэж яваад байсан байхгүй. Тэгээд тэр саналыг тавингууд энийг чинь дайландуулаад номоо уншчих юм байна гэж бодоод. Тэгээд номоо уншаад тэр чинь ингээд баттгаад хоорондоо ярихаар чинь бас мартахгүй шүү дээ, тийм. Тэгээд 2-7 хоног болгон хийгээд явуулахаар баталгаатай ном уншина гэж бодоод би тэгээд саналыг хүлээж авсан байгаа. Тэгээд явж ирсэн чинь Наги битээрт ихний Elon Musk-ийн дугаарыг чинь 5-6 удаа биччихсэн байхгүй юу? Мөрөнд туршил хийгээд ерөөсө болохгүй ингээд найзууд сонсчоод амар boring байна. Юу ярьж байгаа ингээл. Тэгээд битээр тэрий чинь 5-6 удаа бичиж байгаа. Тэгээд Нагийн фидбэкийг сонссон чинь Наги бас амар хатуу хэлсэн ба та хоёртай амар уйтгартай. Яаж гал явах гэдэг юм. Би өөртөө дуусчихсангүй хаана. Гэтэ тэгсэн мөртлөө ингээд айгүй типсүүд өгсөн чинь ингэж хийвэл гэдэг айгүй олон гоё типсүүд өгсөн байсан. Тэгэхээр энэ залуутай чи хийвэл зүгээр юм шүү гэ. Тэгээд шууд ороод татаад
Тэгээд тэгшээ Наги хоёр Нью-Йоркд танилцсан байсан тий. Тэгээд би болохоор Нагиг таньдгүй байсан. Тий. Бид нэр ер нь бол анх удаа сайн тий сарын дараа уулзсан шүү. Тэр сарын өмнө анх удаа нэг царайг харсан. Нэг танихгүй байжээс тутаа дугаар хийгээл яваа. Тий. Жижигээд 40 дугаар хийсэн. Тэгээд нэг харсан чинь аль руу багын найз шиг санагдаад тэгэхээр харж байгаагүй тий. Харж байгаагүй. Тийм байсан тий. Тэгээд Наги маань нэгсэн байгаа. Чи яагаад нэгтэй гэж бодсон? Тэгэхээр миний хувьд болохоор энэ хоёр ямар ч гэсэн подкаст хийж байгаа гэдэг тэр дугаарыг сонсоод би бодвол зад шүүмжсэн юм шиг байна. Sorry. Гэтэ ер нь шүүмжлэх болохгүй нэ шүү дээ. Тэр яасан бахаа тий. Намайг л орохгүй л энэ хоёр бүтэхгүй гэж бодсон. Ер нь тий. Тэгж бодлоо. Гэтэ ер нь подкаст би угаасаа тэр үеж сонсдог байсан. Нэг өөрийн дуртай бас нэг 4-5 подкаст дандаа ингээд байнга сонсдог. Гэтэ подкаст гэдэг маань өөрөө тухайн үед Америкт байхад чинь ерөнхийдөө жоохон шинэ концепт шүү дээ. Бусад медиагийн салбараар бодох юм бол тийм. Тэгэхээр iTunes ялангуяа та бүхэн мэднэтэй Apple-ийн iTunes анх тэр подкаст апыг гаргаж ирснээс хойш ерөөсөө подкаст ингээд Америкт амар дэлгэрч гарч ирсэн. Гэхдээ одоо хүртэл энэ подкаст гэдэг чинь өөрөө бас ингээд цаашаага мөнгөө яаж хийх юм уу тийм. Тэр нь бас ингээд жоохон бас яг бүрэг хэмжээндээ хүрч чадаагүй дөнгөж ихнийхээ бас чаданд л явж байгаа зүйл байна. Тэгэхээр энэ бас ингээд бас Монгол бид нар ингээд ороод ирсэн бас надад тэр нь аягүй тэр талаас аягүй сонирхолтой нэгдүгээр хоёрдугаар би нэгэнтэй л бахан ном унштай ми чинь тэгээ миний юунд шалгуурын тэр яасан би өөрөө нэг сэтгэл зүйн та хүн санаж байгаа сэтгэл зүйн нэлээд олон гэдэг ном уншигдсан байгаа тийм ард нь би дандаа өөрөө сэтгэл зүйн ном унших дуртай тэр нэг лобби байхгүй нэг үе сэтгэл зүйн ном унших хөө би уйдтал уншсан байгаа тэгээ сэтгэл зүйн ном уншия окей болоо тэгүн бодно тэгээд бүгдээ яс тэндээс нь нэгдээд тийм бас эхлээд та бүхэн анзаардаг баг тийм тэр нэг эхний хэдэн дугаар явуулсны чинь ард нь ингээд нэг дугаарын нэг цагийн бичлэг явахд чинь тийм ард нь ингээд 6 удаа явцсан гэдэг байхгүй тэр нэг өчигтэй бид нь шууд бичдэг тийм 6 цагийн бичлэг ард нь ингээд явуулсан тэгээд эрийгээ болио болохгүй ингээд дахин бичсээр үжиж тэгээд явандаа ингээд сайжирсаар барайгаа айгуу болоо тийм үдийг гисэн байгаа. Тэгээ бас дашин дурдахад одоо та бүхэн iTunes дээр ингээд ороод харж болно тий. iTunes-ийн подкаст апаар ихэнх постад ихэнх манай сонсогчд маань орж ирдэг байгаа. Подкаст тэр iTunes-ийн подкастн дээр одоо iTunes дээр Монголыг сонгоод шилдэг подкастуудыг ингээд хамт Монголын шилдэг подкастыг ингээд хасаагаад харж болно. Тэн дээр аналог подкаст маань та бүхний ачаар тий. Нэг одоо Монголын нэг номерын подкаст болоод нэлээд удаж байгаа шиг байна. Тэгээ бид тэр өчигдөр ингээд хоёлоо бэлдээд шалгасан чинь энэ 7 хоног болгоо ингээд нэг шилдэг дугаарууд маань топ 10 эпизод байна тий. Тэр маань ингээд 7 хоног болгоо өөрчлөгдөв юм байна л да. Тэгээ энэ 7 хоногийн шилдэг 10 подкастт манай подкастын 7 дугаар орсон байлаа. Тэгэхээр бид тэр хэрүүхэнд аягүй багарсан. Тэгээд энэ бүхэн мэдээж та бүхний сонсож байгаа тий. Тэр давьяа шүү. Тэгэхээр подкастыг бас нэгэнтэй бидний зорилго мэдлэгийг цаашаа түгэй гэж байгаа учраас тий. Бас мэдтгүү одоо сонсох ном уншмаар байгаа ч юм уу сонсомоор байгаа хүмүүстэй бас цаашаага мэдлэгээ олгож хуваалцаасаа гэж одоо энэ ташрын бас бид хүсэж байна. Сайн зэрэг алга таш сонсогдод гоё гэдэг. Одоо гоё интерактив болж штэ тий. Тэгэхээр одоо ингээд ерөөсөө та нар асуулт асуухгүй. Та нараас ерөөсөө ингээд энэ завшааныг асаад нэг хэд асуулт асууя хоёлоо. Тэгэхээр ингэж асуумаар байна л да. Бид нэр эхлээд ингээд одоо байрчлаа л да. Одоо энэ дугаар маань 40 дэх дугаар ба тий. Тэгэхээр нийтдээ 40 дугаараар бид нэр 37 одоо Нью-Йорк Таймс-ын ч юм уу дэлхийн шилдэг номыг та бүхэнд хүргэсэн байна. Тэгэхээр үнэхээр энд ирсэн хүмүүс маань яг тэр номнуудыг сонссон байх уу шалхмаар байна. Тий. Зарим нь айгуул эсвэл сонсоогүй анх удаа ирж байгаа юм шиг үстэй. Тэгэхээр ийм асуулт байна. Тэгэхээр та бүхэн ингээд одоо бүгдээрээ бид тэр харж байгаа мэт шууд гараа өгөөд явчих заа юу. За тэгэхээр энэ дугаараас шүү дээ. За хамгийн доор хийж заа юу. 10 дугаар сонсдог хүн байна гараа өгчихгүй. Яг үнээр үлдэх үү. За 10 дугаар тий. За гараа өргөсөн чигээр байж тий. Тий өргөсөн дугаараар байж байгаа. За 20. За гарнууд буулаа тий. За 30. За буулаа. За бүгдийн сонсон хүмүүс байна уу? За бүгдийн сонсон хүмүүс яг хүлээж гараа. Басаа зогсчихгүй. За бүгдийн сонсон хүмүүс бүгдээрээ алга ташчихгүй. За яа. Яа. Агаас чинь баярлаа.
Тэгэхээр царай бүгдийг сонсон хүмүүстээ дараа нь сюрприз байгаа шүү заа. Тийм байна. За та нар бас дараагийн асуулт маань подкастаа хаанаас сонсдог юм бол тий? Тий, подкастаа тий аппликейшнууд ашиглаж сонсдог байх. Ямар утас ашиглаж байгаагаа бас шалтгаалдаг байх тий. Юуны iPad, iPhone ашигладаг хүмүүс бол нөгөө юуны iTunes-ээр тэний подкаст гэдэг аппликейшн байдаг. Тэрнгээр сонсдог хүмүүс гарна. Хин SoundCloud-аар сонсдог хүмүүс. Бас байна тий. Stitcher-ээр сонсдог хүмүүс. Нэг байна. Stitcher сайн уу? Гайгүй аа тий. Stitcher чинь даунлоод хийчихээ тэгээд өөрөө сонсоо яваад идэх гэсэн тий. Ингээд даваа талтай юм тий. Зүг. За тэгээд хизээс подкаст сонсдог бай. За зөвхөн аналогч биш ер нь бол подкастыг хизээс сонсдог бай. Одоо тий хичээл сургуультай авч явахдаа алхаж явахдаа ч юм уу автобусанд явахдаа машин дотор явж байхдаа коммент хийж байхдаа сонсдог гэж байгаа хүмүүс. Гараа. Би яст хийдэг. Би яст хийдэг. За тэгээд эсвэл хичээлээ хийж байхдаа ажиллаа хийж байхдаа гэрээ ажил хийж байхдаа өөр ямар нэг юм хийж байхдаа сонсдог хүмүүс. За тэгвэл юу яах та дасгал хөдөлгөөн хийж байхдаа сонсдог хүмүүс ирээ. Workout хийж байхдаа бас байна тий. Зүйтэй. Тэгэхээр хөвчлэн гадуур алхаж явахдаа ч юм уу хичээл сургуультай явахдаа тий сонсдог хүмүүс олон юм байна гэж ойлголоо. Надад бас тэгэхэд тэгж явах сонсоход айгүй хань болдог. Бас нөгөө алхаж байхдаа гүйж байхдаа ганцаараа биш тий ингээд юм сонсоод дасгал хөдөлгөөн хийвэл бас айгүй темпэ болоод тий. Тэгээд ганцаараа биш уйдахгүй тэгээд айгүй хурдан цаг өнгөрдөг. Workout хийжсэн гинэттэй. Гинэт инээд авах. Тийм ажлыг үстэй. Подкаст. Тэгээд бас тийм бас нэг зөвлөгөө өгөхөд та нар хөвчээр сонсдог байх тий хөвчлэн хөвчээр сонсдог гэж байгаа хүмүүс гарна. За хөвчлээ спикерээр сонсдог хүмүүс байна тий баяргээ. Яагаад тэгэхээр юу хөвч баян сонсгоо ялангуяа подкаст донтод эхлэхээр хөвч бүр ингээд бүр баян зүгт болчдөг байхгүй юу. Тэгээд сүүлийн хэдэн жил бас миний чих жоохон муудсан подкастаас болоод бараг л тэгэж хэлж байна. Хитрхи нөгөө чихвч хийгээ зүгээд яваад тахаар манай эмч тэгээд аль болох спикерээр сонсох хүчин сонсохыг зөвлөсөн. Тэгээд спикерээр сонсно гэдэг чинь бас нөгөө мэдлэгээ түгээх гэдэг үднээсээ тэ хажуудаа хүндээ бас ингээ хань болоод цогтаа сонсох гэсэн үг байхгүй юу? Өөрөө ганцаараа хувь бадаа сонсох биш. Тэгээд би сүүлийн хэдэн сар жоохон туршиж үзээд гэртээ байхдаа ингээд чанга спикерээр тавиад сонсож үзээд чинь машинд явж байхдаа зориуд өөрийнхөө утсыг гаргаж ирж байгаа подкаст сонсоход ч юм уу. Тэгээ яасан чинь манай ярих юм хэлэхгүй лээ. Надаа унтраа гэж бол хэлэхгүй лээ. Тэгээд ингээд сонсоод яваад байгаа байхгүй тий чимээгүй. Тэгэхээр ч бас ингээд цогтаа ингээд телевизээр үзэж байгаатай л адилхан подкастаас ингээд цогтаа сонсоод бас цогтаа юм сураад тэгээд дараа нь тэрнийхээ талаар ингээд ярих сэтгэлтэй болоод ч юм уу тий. Бас айгүй зүгээр санагдсан. Тийм болохоор та нар хэрвээ эргэн тойронд чинь саад болохгүй бол аль болох спикерээр сонсож байгаа ч гэж уриалмаар байна. За. Манай тэгээ амар. За ерөнхийдөө тиймэрхүү. За тэгээд одоо нөгөө нэг сонсогчдоос минь аюул асуулт ирдэг. Ном яаж уншдаг вэ? Хизээ уншдаг вэ? Яаж амжуулдаг вэ гэдэг тий. Нагийн зэрэглэлээр жоох харж өгөөч. Чи хизээ уншдаг. Тэгэхээр энд яг подкаст хийхээс өмнө бол зүгээр ингээл завтаа үеэрээ ч юм уу тий. Тэр номыг ингээл заримдаа бол 10 хуваагаад ч юм уу зав гарсан үедээ уншдаг тий. Гэтэл бид нэр подкастыг хийсэн чинь ингээд нөгөө номыг 2-7 хоног тутам нэг подкаст хаадаг тийм үү. Тэгэхээр бид нэр 2-7 хоногт нэг ном унших зайлшгүй шаардлагатай болох гэж байгаа байхгүй. Тэгээд ингээд цагтаа баригдаад ирэхээр ингээд яг нөгөө ном уншихад илүү жоохон илүү төхөн болоод ирж байгаа юм да. Ингээд нэг үчи ингээд ном унших тэр арга хэмжээнд орхоос өөр арга болоод ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ингээд бас сонсогчдоос Facebook пэйжээс амжуулаад бидээр та нэлээд асуултууд ирдэг байгаа. Тэгэхээр хэрвээ та бүхэн бас энэ дээр одоо үргэлжлэж байгаа бол тийм уул номыг ингээд бид нар ч одоо дунджаар бол нэг ном 300 орчим хуудастай байдаг. Гэтэ бид одоо та бүхэн санаж байгаа Hillary Clinton жишээлбэл What Happened тийм тэр байна одоо Yuval Harari тийм Yuval Sapiens Sapiens бас 300 хуудастай. Тэдний бол exception гэдэг. Ерөнхийдөө ингээд 300 хуудастай номыг болж өгвөл
нэг судал дээр те за бүгдийн дуусахгүй маа гэдэг нэг 3-аас илүү хуваахгүйгээр те нэг судал дээр илүү уншаад нилээ явуулчих юм бол ингээд үрд унцтай байдаг, үр хөөжтэй байдаг. Яг тэгэхээр ингэдэм байл та нэг сэтгэлзэн бахан ном зэрэгтэй гэхдээ айгүй хэрэгтэй биш үү. Нөгөө хүн чинь ингээд аливаа ажлыг хийхдээ ингээд фокус авах хэрэгтэй болно да тийм үү. Тэгэхээр хүний тархинд чинь ингээд фокус авахад дор иж нэг 20 минут шаарддаг юм байна. Тэр ихний 20 минутанда тийм ингээд ном унших гад гэж юу лээ би билетгээ салгалгүй юу гэх юм. Анхаарал чи 10 дэшээ сарнаа тийм. Тэгэхээр тэр анхаарлыг яг ном дээр ингэж концентрейт болж авчрахын тулд нэг 20-30 минут болж байгаа байхгүй. Нэгэнтээ 20-30 минутын үрээд одоо яг гол анхаарлаа хандуулсан бол аль болох номныхаа нэгэн хэсгийг явуулчих юм бол нэг үрд өгчтэй болт юм байна л та. Тэгээ дараа нь чи буцаад номоо санахад ч юм уу тий. Тэр чинь өөрт чинь хамгийн гол нь аягүй үрд өгчтэй болдог. Тэгэхээр олон салгаж уншиж ирснээс нэг суултан дээрээ тий номныхаа 30% ч юм уу дуусчих юм бол айгүй үр дүнтэй. Тэгээд бид нэр ихэндээ тэр 700 оц моц номыг ингээд харах юм бол ийм л ном аа. Хараад сүртмээр тий. За энэний арга хартстай нэлийн ухаа тий. Тэгсэн чинь бид нэр ингээд 2-7 хоног бол нэг ном уншаад тэгэхээр чинь нөгөө номыг одоо хард копи буюу гэдэг одоо цаасан номоор худалдаж байгаа гэдэг худлаалж таарч байгаа. Тэгэхээр нөгөө Kindle дээр байна шүү дээ. Та хүн бүгдээрээ мэдэх бах тий. Kindle дээр ч юм уу тийм таблетууд дээр ингээд ном уншаад болж байгаа. Таблетын дээр нөгөө 700 удастай ном, 70 удастай ном чи мэддэхгүй шүү дээ тий. Тэр нөгөө доор нөгөө хуваарь гардыг алга болгочих жоох тий. Тэгээд яг өөрийгөө хуурч байгаа байхгүй. Тэр чинь аяг үр дүнтэй байлээ. Тэгээд ингээд нэг мэдээд номондоо ингээд ороо явчаад ингээд дэлгэр авч байгаа 50 хүн явцсан. Нилээ бичиж тий. Тэгэхээр ингээд өөрт чинь айгу тийм жижигхэн одоо трикнүүд чинь өөрт чинь айгу үр өгөөжтэй юм байна л та. За тэгээд ихтэй номоо ихлээд сонгохдоо бас ингээд өөртөө хамгийн гол нь сонирхолтой тэг үнэхээр уншмаар байгаа, сонсомоор байгаа, тэр ойлгомоор байгаа сэдвтэй тийм номоо унших хэрэгтэй байна л та. Тэндээс биш тэр Нью-Йорк Таймс-ын шилдэг жагсаалт нь нэг байна тэрийг л уншмаар тий. Тэр биш номныхаа эхлээд нэг ном сонглоо. За одоо тэр Sapiens гэдэг амар мундаг ном байна гэж тэрийг уншиж тий. Гэхдээ тэр номыг уншихад сонгохоос өмнө ядаж интернетээр ороод тэр номын мэдээллийг харчих тий. Table of content буюу агуулгыг харчих. Агуулгыг хараад ерөнхийдөө тий энэ ном үнэхээр миний сонирхол татгаар ном байна уугүй юу тий. Тэгж яагаад тэрийг жоохон эхний ном уншихаас өмнө фильтрүүдээр тий тэр номоо яг үнэхээр би сонирхож байгаа ном байна гэдгээ найдвартай болгоод яачих юм бол хүн чинь нөгөө номондоо оронгоотаа амархан ороод айгу сонирхлоор явчих юм байна л та. Тэрнээс сонирхол татахгүй тэгээд ундаас нь ингэчих юм бол айгу явж хэцүү байдаг. Тийм болохоор бид нар ч гэсэн номоо сонгохдоо тий дандаа болж өгөөлээ яг өөрсдийнхөө яг үнэхээр сонирхол байгаа тэрийг үнэхээр унших юмсан гэсэн тийм номнуудаа та нарт хүргэдэг байгаа тий. Тэгэхээр яг бид нар дээр бидний жоохон баяс очиж магадгүй уучлаарай. Гэтэ гоё ном сонгож байгаа. Тийм тэгээд Kindle-ээр уншихад бас нэг гоё юм нь болохоор нөгөө мэдгүй үгээ ингээл дараад шууд толчиг шууд гараад ирнэ тий. Тэгээд дээрэс нь нөгөө ингээ харлуулад хайлайт хийгээд явхад амар заавал үзэх цаас бэлтгэхгүй байсан ч амар тий. Тэгээд хайлайт хийсэн юмнуудаа шууд өөрийнхөө имэйл рүү явуулчихдаг байхгүй юу? Тэгэнгүүт аюу амар би баг Kindle рекламдаад байна тий. Тэгээд яг яг тэр чинь нөгөө нэг номыг бид нар одоо ингээд за 300 ус ном уншичаад нэг цаг ярина гэдэг чинь бид нэр тэрний ард нь ингээд 10-аас 15 хуудас тэр номны нэгтгэсэн summary явдаг байхгүй. Бид нар номоо уншиж дуусчаад summary-г бэлдэн шүү дээ. Тэр нэг цаг юугаа яг юуг нь ярих уу тий. Номыг уншичаад бид нэр гол цом утгаа аваад нэг цагийн дотор тэрийг гол цом утгыг нь алдагдуулахгүйгээр ярихын тулд тэрний ард нь 10 хуудас summary-га бид хоорондоо share хийж байгаа. Тэрийг харчаач ярих. Тэрнээс шууд нэг 300 хуудас ном уншичаад шууд толгоогоор ярьчих юм бол мануусын толгой. Тийм. Тэр одоо ч гэсэн ингээл мемогоор харахгүй хэлж ихгүй шүү дээ. Сурч тийм. Тэн дээр нэмэлтэхэд нөгөө альва ном уншихад тэ бас ингээд нөгөө note хийх хэрэгтэй тийм. Өөртөө ингээд нөгөө тэр номынхаа summary юм тэр номноос өөртөө олж авсан одоо жишээлбэл хамгийн топ 5-аас 10 зүйлээ өөртөө ингээд бичиж үлдээчих хэрэгтэй. Яг гэх юм бол нэг ном уншичаад тэрийгээ шууд за дууссан юм чинь хайчих юм бол тэрнээс өөр чинь хамгийн гол нь унаж үлдчихэж байгаа зүйл ховор байдаг учраас ном уншсныхаа дараа заавал өөрийнхөө үгээр ноут бичих хэрэгтэй өөртөө. Тэр ноутыг дараа нь буцаад нөгөө номоос би юу сурлаа гэдэг дахиад 300 ном унцаа хараа гэж бодлоо шүү дээ. Тэгэхээр тэр өөртөө бичсэн ноутыг ингээд бичиж байхдаа тэр хүн чинь нөгөө айгүйх мэдээлэл авчаад тэрийг хамгийн гол нь өөрөө дотроо хийж анализ хийхгүй бол тэр чинь буудахгүй. Бид нөгөө өдөртөө хичнээн их мэдээлэл авч чинь тэрийг хамгийн гол нь боловсруулахын тулд тэрийг толгойд бодох хэрэгтэй цаасан дээр тавилаа шүү дээ. Тэгэхээр тэр чинь хүн чинь өөрөө дотроо анализ хийгээд тэгээд дараа нь ингээд харахад ингээд summary-тай.
Тэгээд нөт бичгээс залхуурч байгаа хүмүүс ахын бол voice recorder барьж байгаа ярьчих жоо бид нар шиг тий. Тэгээд дараа нь энийгээ сонсох цаа аюу амар идэг байхгүй. Бид нар жилийн өмнө өөртөө ярьсан ч гэсэн ингээд дахиад сонсонгод өө ийм ярьж илүү гэд мартсан байдаг байхгүй тий. Хичнээн ингээд нөт удаан урт нөт бичээ тэрийг ярьсан байсан ч гэсэн мартсан юмнууд зөндөө байдаг. Тэгээд жилийн өмнө тэрийг ингээд юуч бодлого ярьсан мөртлөө жилийн дараа тэрийг сонсонгод өө энийг чи одоо хэрэгжүүлж болох юм байна. Энд чинь ийм утгатай юм байсан мэд тухайн үед ойлгоогүй. Тэгээд тухайн үед амьдрал дээр хэрэгжүүлж болно гэж нэг тусгаж аваагүй. Тэгсэн мөртлөө одоо ингээд сонсохоор болдог болохоор тийм дахин сонсох хэрэгтэй тий. Подкастуудаа дахин сонсох хэрэгтэй. Бас болж өгөл өөрөө тэгээд нүүд ч юм уу эсвэл рекорд маягаар үлдээчих хэрэгтэй. Тэгээд нэг суултаараа унших гэдгийг бол би амар дэмжиж байна. Тэгэхгүй болохоор ингээд 30 минутаараа олон өдөрт хуваагаад яцгангууд энэ дээр чи юу гарчлаа гэдгээ санах гэсээр л нөгөө 30 минут нүүрч тий. Тэгэл нөгөө акцент ч байхгүй тий олон сараар нэг номтойгоо зууралдаад тэгжсэнд орвол 2-3 өдөрт хуваагаад машинд цэнлээ амраадаг. Тэгтээ машиндхийн нэг сул тал нь болохоор тунгааж бодох цаг байхгүйгээр айгүй хурдтайгаар ингээд номоо дуусгацдаг байхгүй юу. Тэгэхээр нөөц чинь айгүй хэрэгтэй болдог. Тэ амьдрал дээр яаж хэрэгжүүлж болох вэ бүр ингээд чамбай өдөр болгоо ингээд баг уншихаас илүүгээр 2 хоногт ингээд машинд гарчин бас тийм сал тал байдаг байхгүй тий. Тэнгүүт нөөтөө заавал бичих хэрэгтэй шүү. Тэгээ номын сонголт бас айгүй чухал. Goodreads-ийг сайн ашиглах хэрэгтэй. Goodreads дээр хүндэлдэг хүмүүстэйгээ ч юм уу найз нөхдөдтэйгээ ч юм уу найзууд болоод тухайн найзууд чинь уншиж байгаа ном, recommend хийж байгаа ном, review бичсэн байгаа ном энтрийг бол байнга харж унших хэрэгтэй тий. Good review Goodreads-ийг мэднэ үстэй тав хүн тий. Goodreads-ийг сайн ашиглаж байна. Асуултаа гэж ашиг. За. Ашиг гэсэн. Микрофоноор яг бол нөгөө подкаст шууд дараа нь бичигдэж байгаа учраас бас дараа нь подкаст сонсогчд маань сонсох хэрэгтэй. Сайн байна уу? Сонсох. Тэгээд энэ ивэнтийг зохиож байгаа ямар ч сэхлээд баярлалаа. Тэгээд айгүй их сонсдог подкаст сүүлийн үед болохоор эхлээд энэ талаар ярьчих. Сүүлийн үед болохоор өөрөө номоо уншаад дараа нь та хэдийн одоо юу хийсэн зүйлийг сонсоод миний бодож байгаатай төстэй нөө эсвэл үгүй байх уу гэж summary хийдэг болсон. Тэгээд сүүлийн 3 подкастыг бол ер нь бол уншаагүй байгаа. Өвшөө сонсоогүй байгаа. Номыг уншаагүй байгаа. Тэгээд ямар ч хэсэн энэ подкастыг зохион байгуулж байгаад маш их баярлалаа. Тэгээд Goodreads ярьсан болохоор асуумаар санагдаад та хэдийн Goodreads-тэй найз олчлох уу? Тэгээд Монгол яг дата паблишинг гэдэг хүмүүстэй найзууд байдаг болохоор та хэдийнхийг сайн мэдгүй найз олж гэж асуу. Хэрэг та нар бид нар одоо дараагийн номоо ийм юм уншиж чинь гээд энэ ном уншиж чинь гээд зарлах юм бол та нар зүгтээ унших хүмүүс хэр байна. Ягаад шүү? Ер нь байгаа шүү. Байгаа тийм. Тэгвэл бид нар бас тэгээд явж иж болж байна тийм. Тэгэхээр бид нар ч угаасаа нөгөө подкаст бичгээс өмнө номоо уншаад эхлэв шүү дээ. Уншиж эхлэн гутаа Goodreads дээр бид нар энэ номыг одоо яг current reading руу яг одоо уншиж байгаа гэдээ гаргаад ирчихсэн. Тэгэхээр багж байгаа шууд хамтдаа уншиж бүр сайхан байна. Тэгэхээр айгүй гоё юм байлээ. Англи хэл сайдраа хамтдаа ингээд summary яваад тахаар гоё шүү. За баярлалаа. Яа. Гоё уртасаа хавцтай баярлалаа. Өөр асуултууд байна уу асууваарай. За би юу подкаст хийхдээ подкаст одоо бас ингээ хийх магадгүй подкаст ингээд бид нар хийснээс хойш ингээд Монголд нэлээд олон подкастуудаас гараад ирсэн тийм. Тэгэхээр бас ингээд тэрийг бидний зүгээс болохоор бас ингээд дэмжмээр байгаа юм л та. Монголд олон подкаст болох тусам Монгол залуучууд хоорондоо мэдээлэл хуваалцсан тийм түгэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэндээс ингээд зөвхөн бас уушаасаа хавтаа подкаст. Яаж монолог хийдэг талаараа. За чи сайн хэллээдээ бид нар ингээд айгүй урт мемо бол бичдэг тийм. Тэгээд 2-3 хоногтай ингээд машинд чаад мемогоо бичээд мемо бичгэд бол бас нэлээд цаг явна шүү тийм. Тийм шүү. Ер нь бол хамгийн урт мемо бичижсэн цаг бол 10 марга цаг байна. Байна. Тийм анх ухамдж байгаа. Тийм. Амар урт мемогоо бичээд суугаад байна. Гэхдээ бичиж байхад айгүй баталгааждаг болохоор айгүй зүгээр. Тэгээд Наги битүү ном уншихтаа болохоор аль болох 7 хоногийн өмнө рекорд хийгээд дуусгачихыг боддог. Тийм. Тэгээд рекорд хийх нэг өдөр үед цагийн зөрүү мөрөөгөө бодоод анханасаа энэ өдөр рекорд хийгээд баг ном уншиж эхлэнгүүтээ
тогтчиход тий. Тэр өдөр рекорд хийх болохоор тэрнээс өмнө одоо тэдний хүртэл номоо уншаад дуусгах чи тэдний өдөр гэхэд мемогоо хойлоо шеэр хий. Гэт тэрийг анханасаа ярьчаад тэгээд одоо нэг одоо хуурахгүйгээр яг тэр төлөвлөсөн тавсан цагтаа дуусгах хичээдэг байгаа. Тэрийг зайлшгүй шаардж байгаа юм л да. Яг гэж хагас сайн 2 дахь хагас сайн болгонд 12 цагаас 5 хүн шууд хүрэх хэрэгтэй байдаг тийм. Тэгэхээр тэрүүндээ яг бол аль болох нэг хажуугаар нь дандаа ингээд бүтэн цагийн азалтай хүмүүс ч тийм. Тэгэхээр амжуулахын тулд тэхээс өөр аргагүй тийм. Ямар ч гэсэн болж байгаа. Тэгээд тэгшээ маань болохоор нөгөө энэ тийм бай. За. Микрофон лайв сонсохдохгүй шүү дээ. харин лайв сонсохдохгүй байна. Микрофон чир хийж байна. За та хоёр одоо бүтэн цагийн ажилладаг тий. Тэгээд дээрэс нь ном унших хэрэгтэй болно. Тэгээд өглөө эрт цэрээд ном унших уу эсвэл орон унтахаас өмнө цаа уншиж байгаа тэгээд унтчих уу? Яаж уншдаг вэ? Би олцсон цагтаа л уншдаг. Тэгээд сүүлдээ ажил аягүй ихтэй тий тэгээд хүүхэд байна тий ингээл аягүй завгүй үедээ бүр ингэ ном амжихгүй байх юм бол аудиобук сонсоо явдаг. Автобусанд ч юм уу тий метронд ч юм уу аудиобукээ сонсчоод тэгээд унших юм бол илүү хурд уншдаг. Тэгээд олцсон цагтаа л уншдаг. Бүр ингэ цаг нь тулчаад тэгээд дуусахгүй байгаад юм бол what happened дээр би бүр ингэ дуусахгүйсэн байхгүй юу? Амар уу. Тэгээд цайны цагаараа гарч уншаад метрон дотор орж уншаад унтахаа өмнө бараг шимжэнгөө сууж уншаад тэгээ өглөө басаад аягүй босч уншаад уншлаа. Ер нь олсон цагтаа л уншдаг. Заавал энэ цаг тогтмол гэсэн юм ерөөсөө олддог. Ажлынхаа хажуугаар хийж байгаа болохоор тэгээд ийм номдоо орцгоор ч ингээд дараа юу харах вэ яах вэ гэдэг салж чадахгүй болчдаг. Тэгэхээр бас сонирхолтой ном сонгоод авчвал бараг өөрөө ном чин чамайг дагуулсан авчин дөө. Тэрүүнтэй яг санал нэг байна. Адилхан. Тэгэхээр яг тогтсон цаг гэж байхгүй. Болж үлдээ хагасаа бүтэн сайныг аяг үүрэг хүчтэй ашиглахыг бодно. Хагасаа бүтэн сайнэр ч юм уу тий. Тэрийг бол бараг номоод зайлшгүй дуусгахаас нь авч байгаа. Тэгээ ямар ч гэсэн тэгэл уулна гэхдээ зорилгоо тавиа явах юм бол тэгээд хичнээн завгүй байсан ч тэгээд хэлтийм даа. Бас нэгэн асуулт байна. Урагшаага тэр тэнд бас нэг. За. Самацгано. Подкастаа эхлүүлээд зардал ирсэн ба яг мэдээж ашигын төлөө биш яг мэдлэгээ хуваалцсан бол хийж байгаа ч гэсэн тодорхой хэмжээний зардал бол мэдээж гардаг тийм. Би тэгээд яг жоохон судалж үзсэн байхгүй юу. Тэгээд та хэд болохоор юм мэрэгжлийн төхөөрөмж Audacity лөө. Тийм юмн дээр хийдэг үү? Тэгээд нэмээд микрофонтой байдаг уу? Үргэлжлүүлээд одоо нэг тавьж байгаа платформ iTunes Center дээр subscription ч юм уу тиймэрхүү юм билдэг үү? Эргүүлээд бас одоо орлого орж ирэх тийм боломж нэр. Яг үнийг хэлэхэд орлого бол одоогоор байхгүй дандаа зарлал байгаа. Гэтэ нөгөө угаасаа л ном уншихын чинь уншиж байгаа номоо өөртөө баттгаад өөрсдийнхөө төлөөлөл хийж байгаа гэдэг утгаараа нэг их зарлага гэж боддгоо. Микрофоны хувьд болохоор жоохон техник юм болохоор нөгөө нэг энэ микрофоныг хэрэглэдэг байхгүй юу? Тэ энэ нэлээд сайн микрофон гэж яригдсан юм билээ. Энэ Blue гэдэг нэртэй брендийн микрофон. Энийг хэрэглэдэг. Гэхдээ аюу хүнд. Тэгээд бүр амар quality сайн байхыг хүсэх юм бол энийг хэрэглэж болно. Гэхдээ бидний саяхан олж мэдсэн юм болохоор iPhone-ы микрофон аюу сайн билээ. iPhone-оор бичиж болно шүү дээ. Ингэж байгаа бичээд битэрээ нөгөө тэгшээ битэрээ хамгийн сүүлд бичсэн educated гэдэг дугаарыг битэр хоёулаа iPhone-оор бичсэн. Тэгсэн чинь ханаа анзаараагүй байснаас барыг ялгаагүйсэн. Тэгэхээр хин ч гэсэн хийж болно. Зүгээр ингэж хийж байгаас нь. Тэгээд тэрийг шууд зардлын хувьд болохоор яг тэ нөгөө бид нар нэг юунуудаа SoundCloud дээр тий ашигладаг. Тэгэхээр SoundCloud дээр их файл тавих тусмаа бид нэр жил болгоны мөнгө төлөх ёстой. Ер нь бол тэрнээс өөр нэг зардал гарахгүй дээ. Тэг хамгийн гол нь цагийн зардал. Тийм номоо бас авах зардал тий. Тий за тийм ээ. Ном авах зардал тэгээд SoundCloud ер нь бол мөнгнөөс гарах зардал тий. Нэг хөө байхгүй. Тэгэхээр хин ч гэсэн подкаст хийх бүрэн боломж. Noise reduction ямар
биш ямар програмаар Чи нэг хэлсэн шүү дээ Audacity гэдэг Audacity гэдэг програм байгаа. Тэр болохоор үнэгүй байгаа. Үнэгүй open platform байгаа. Тэгэхээр тэрийг хинж авчих. YouTube дээр зөндөө төтөрөл байгаа тэрийн зүйл. за баярлалаа. За дахиад илүү асуултууд ирж байна. За сайн байна. Өнөөдрийн төгрөг. За Нөгөө подкастаас жаахан өөр асуулт иж магадгүй. Гэхдээ нөгөө одоо зөндөө олон хүмүүс ингэж гадагшаа явж сурахыг аяг хүсэж байгаа. Тэгээд мэдээж Азиас бол Япон, Солонгос тэгээд Америкийн нэгдсэн улс гэдэг тийм одоо топ сонголтууд байгаа шүү дээ. Эсвэл Европ гэдэг. Та хоёр хоёулаа Япон тэгээд Америк, Европын орнууд байж үзсэн болохоор энэ нөгөө нийгмийнхэн одоо Монгол хүн байхад давуу тал тэгээд сул тал зэрэг өөртөөхөө үзэл бодлоор тайлбарлаа. За амар мундаг асуулт асууж байгаа яа. Ер нь Монгол хүний хувьд ч юу ах вэ? Гэтэ ер нь яг Монгол хүн чинь миний бодлоо шүү дээ, тийм. Миний бодлоор бол Монгол хүний хувьд яг хөөхтэй нэгдэл нүүдэлчний соёл гэдгээр ч юм уу эсвэл магадгүй бид нарт социализмээс тий шилжилтийн тэнцвэр рүү орол тий одоо болохоор ардчилсан тэнцвэр рүү орол тий олон системээр явцсан болоод ч юм уу илүү жоох нөгөө хөрөг чадартай юм шиг гэж ойлгосон. Тэгэхээр миний бодлоор одоо харахад ер нь бол Монгол залуучууд хаасаагүй дэлхийн ямар ч сургуулиуд Монгол залуучуудын сургуулиар байхгүй шүү дээ тий. Тэгэхээр Монгол залуучуудын хувьд бол хааж сурах бүрэн боломжтой гэж хардаг. Тэндээс биш биднэрт тийм сул тал байна ч юм уу тий. Тэрнээсээ илүү Монгол хүний хувьд сул тал гэсэн илүү зүгээр хувь хүний сул тал ч юм уу тэр нь илүү давмгаалдаг гэж бодож байна. Зүгээр Монгол хүний хувьд харин давуу чанар нь бол ерөнхийдөө тийм хөрөг чадвартай тий. Ямар ч хүмүүстэй харьцах боломжтой, ямар ч хэлийг Монгол хүмүүсд миний мэдж байгаа найз нар айгүй мундаг ярьдаг сурцсан байдаг тий. Тэгэхээр тэр магадгүй давуу. Японд сурч байхад бол нөгөө Япон хүмүүсийн онцлог нь айгүй тийм detail юмнуудад айгүй анхаардаг байхгүй юу? Тэгээд их журамдаа айгүй бас их ач холбогдол өгдөг. Тэгээд тэдний нь болохоор тэд өөрсдөө болохоор цусны бүлэгтэйгээ холбож ярьдаг. Цусны бүлгээрээ бид нар дөрвөн цусны бүлгийнх нь А бүлэг нь тэгээд А бүлэг нь Япон хүмүүсийн хийхийг эзэлдэг болохоор юм болсон юм а гэж тайлбарладаг. Тэгээд тэрнгээрээ бас монголчуудыг тайлбарлах гэдэг. Монголчууд О бүлэг нь байхгүй. О бүлэг нь болохоор жоохон бүдүүн бараг. Ер нь detail юмнуудад дуургүй. Тэгэл ингээл юмхнаар юм хийж байгаа л ингээл яаж игээл юм а хийцдэг. Тэрний заавал их журам detail мэдээлэл нь хамаагүй. Тэгээд хийчгээд байдаг. Тэрийг нь болохоор жоохон би яг ингээд сураад байж байхдаа жоохон анзаарсан. Монгол хүмүүс үнэхээр л юм шиг надад жоохон санагддаг. Хитрхи detail-ийг анзаарахгүй тий яаж игээл ингээд хийж байгаа болгочдөг. Ямар аргыг бол хэрэгжилж чаддаг. Санагддаг. Тэгээ бас маш авсгой самбаатай уян хатан. Тэгээ ингээд альва зүйлийг өөр дээрээ шингээж авах, хурдан сурах чадвартай юм болов ямар ч орчинд хурдан одоо тасан зохицох чадвартай юм санагддаг. Маш өндөр потенциалтай гэж японочууд аягүй хэлдэг. Яг нэг сумуугаар аягүй төсөөлөх. Монгол хэлийг зүгээр за асуушроо гэх. Миний нэр баг асуушроо болчихно. Тэгээ. Нэр тэгшэн холбогдож чадсан байгаа юу? Холбогдож чадсан байгааг нь тэгшээс бас асуулт асууж байна. Нэр тэгшээ бас лайваар хамтдаа явж байгаа. Өглөө хэрүүд 6-аас бас ирсэн те. Та бүхэн хэрүүд тэгшээд асуулт байх юм бол бас шууд хийхээрэй. Тэгэхээр тэгшээ эндээс бас лайваар бас орох боломжтой шүү гэж. Тэр харагдах уу? За тэгээ бас нэг сонирхолтой үнс яа л та. За ингэ 37 ном уншчихлаа тий. Тэгэхээр бас магадгүй та бүхний бас дуртай номнууд бас явж иж магадгүй тий. Тэгэхээр чиний жишээлбэл хамгийн өөртөө чинь хүрсэн юм дуртай ном байна юу? Миний надад хамгийн их таалагдсан ном болохоор нөгөө нэг Dating Business-ний How You Measure Your Life гэдэг ном аюу таалагдсан. Яг тэгэхээр тэр ном дээр одоо карьераа яаж авч явах уу, гэр бүлээ яаж аз жаргалтай болгох уу, үр хүүхдээ яаж хөгжүүлэх үү гэдэг аюу олон талын хэлийг мэдлийг аюу системтэйгээр тайлбарч өгсөн юм шиг надад санагдсан л да. Тэгээд тэр дотроос хамгийн бид гурийн зүгээстэй хамгийн хүлээж авсан карьерийн зөвлөгөө юм болов уу надад санагддаг. Яагаад тэгэхээр тэр
номыг уншсны дараахнаас ч илүү тэрний өмнөх жилүүд тийшээ ажиллагаасаа гараад нэ чи баг би ажилласаа гараад. Тэгээд дараагийн дэги ажилласаа гараад. Ирийн подкастд 3 удаа ажилласаа гарсан. Би 3 ажилгүй баг юм. Тэгээд ихийгээр хийшээ тийшээ нөгөө цаад тавтай тий. Би жаагаад подкаст сонсоод байх юм болж байгаа. Тэрүүндээ бидний зүгтгээ битээ тахаа. Ажилтаа гоё. Тэр номын таалагдсан юм нь болохоор надад тийм байсан л да. Одоо ямар нэгэн карьераа удаан хугацаанд төлөвлөхдөө гадны хүчин зүйлээс олж битээ төлөвлөөч ээ. Битээ тэгж өөрийгөө хураач ээ гэдэг тийм мессеж нь аягүй таалагдсан. Гадны хүчин зүйл гэдэг нь болохоор цалин, тэгээд компани нэр хүнд ахгүй юу? Том компанид ажиллаад ийм өндөр цалинтай байна. Нийгэмд ийм өндөр статустай байна гэдгээрээ ингээд өөрийгөө хураад тэгсэн мөртлөө яг дотроос өөрийгөө асуугаад үзэнгүүт тэр ажлаа үнэхээр enjoy хийж чадчихэв нөө юу те. Эсвэл тэр ажлаас өдөр болгон шинэ зүйл сурч гэнэ үү? Опера шиг бүр ингээд ажлынхаа төлөө ингээд бүр хамаг зүрх сэтгэлээрээ ингээд хөдөлмөрлөө те. Тэндээсээ аз жаргалыг хийгээд тэгээд техникаа төлөө мөнгө аваад те баяжаад те. Тэгж бол чадахгүй байсан байхгүй. Тэрийгээ би тэр номыг уншаад аюу анзаарсан. Тэгээ гурлаачлаа. Тэгээд би чи системтэйгээр тэр номыг уншсны дараа за би тэдэнд ажилласаагаа бэлтгэж хэлсэн. Тэр аягүй таалагдсан ном. Дахин уншмаар санагдсан тэр ном байна. Бас нэг таалагдсан ном болохоор Positive Discipline гэдэг Jane Nielsen-ийн бичсэн хүүхдийн хүмүүжлийн талаар ном. Тэрийг бол өдөр болгон санаж явдаг. Энд яг хүүхдтэй хүмүүс зөвхөн байгаа юм шиг байна л да. Гэхдээ тэр номыг уншсны дараа бол яг хайр халыг ингэж хослуулах хэрэгтэй гэдгийг аягүй сайн ойлгосон. Би жоохон өвлүүлж гээд байдаг байсан. Тэгээд яг хатуу байна гэдэг нь болохоор ингээд гэр бүл тодорхой дүрмтэй авах хэрэгтэй тийм хүүхдтэй хайртай юм бол дүрмдээ өмнөж бат хүүхд чи яаж зүйлчээс яачгүйсэн тэр дүрмдээ яг биелүүлэх гэж эзэн хүртэл явах хэрэгтэй. Гэхдээ хүүхдтэй ингэж аюул их цаг гаргаж хоорондоо ярилцаж юунд шаналж байгаа баг гэлтгүүтэй ингэж уулзралж ярих тэр нь бол хайрын илрэл гэдгийг бол аягүй сайн ойлгосон. Надад тэр ном бол өдөр болгон санагддаг. Тэр номыг юусаа рекоменд хийсэн Майкадаас аягүй баярлалаа. Тэгэхээр бас бидний ингээд бас ном уншиж байгаа бас нэг шалтгаан маань хамгийн гол нь зүгээр тэр номыг сонсоод өнгөрөөгүй шүү дээ. Тэр номнаас өөртөө юм наалбуулж аваад амьдрал дээрээ ингээд хэрэгжүүлээсээ хамгийн гол зорилго байгаа шүү дээ. Тэгэхээр чиний таалагдсан юм юу вэ? Миний хувьд болохоор мэдээж сэтгэл зүйн ном нэ тий. Чи яг сэтгэл зүйн судлаад яах гэдэг тий. Хамгийн таалагдсан ном маань The Power of Habit буюу дадал зуршлын хүч гэдэг ном байгаа. Ингээд ер нь бас шууд асуучмаар байна. Дадал зуршлын хүчийг сонссон тэгээ таалагдсан хүмүүс гараад хараад. За тийм баха. Энэ ном бараг жилийн өмнө уншигчаад тэр нөгөө топ эпизод дотор одоо хүртэл 2-3-д нь ороод явах байхгүй. Тэгэхээр энэ ном миний хамгийн анхны нөгөө хичээлдээ уншсан байна тийм. Уншсан ном байгаа. Энийг бичих гэж бас 5-6 удаа бичиж шин нэг гарсан юм байна. Тэгэхээр энэ ямар яг ингээд хэлээс илүү өөрөө хийх нь ямар хэцүү байдгийг мэдсэн үү? Харин тэр үед нухаараад би юунд орчваа. Тэгэхээр энэ номыг анх нөгөө бас сонсон шалтгаан сайн л да. Энэ номыг болохоор Charles Duhigg гэдэг New York Times саний 90 сурвалжлагч сэтгүүлчийн бичсэн ном байна. Тэгэхээр тэр хүн маань ерөнхийдөө өөрийнхөө 20-30 жилийн нөгөө хоригдлоос нь туршлагаараа те энэ бүх бүтээлийг анх гаргасан байгаа. Тэгээ энэ хүн маань бас нөгөө манай сургуульд нэлээд автортай та. Нөгөө Harvard-ийн бизнес сургуулийн бас яг наад шиг MBA хийсэн хүн байдаг. Тэгээ энэ бас Америкт нэлээд автортай бас New York Times-ийн шилдэг номын жагсаалтанд ороод зайлшгүй унших бас номны нэг гэж одоо MBA-д байхад гарч ирж байсан. Тэгэхээр энэ ном бас нэг сонирхолтой болохоор яг хэлээд хүн болго ингээд одоо та бүхэн ингээд анзаардаг гэж магадгүй ингээд бид нэр өдөр тутам ингээд айгүй хэдэн мянган шийдвэрийг гаргадаг юм байна л та. Жишээлбэл би одоо энэ сандал дээр суухдаа те би ингэж суух хэрэгтэй шүү гэж боддгоо шүү дээ те очоо шууд суучдаг. Тэгэхээр тэр өдөр тутам гаргаж байгаа хэдэн мянган шийдвэрийн чинь 40% нь автоматжуулаад дахиндаа хадгалсан тэр дадал туршил гэдэг циклээр яваад байгаа юм л та. Тэгэхээр чинь хүн чинь яг тэр хүн чинь ингээд одоо ийм статистикээр нийгэмд те тэр шийдвэр болгон тэр ингээд бодоод тунгаах тийм цаг байхгүй тийм үү. Тэгэхээр хүний тархичин тийм хөгжлийнхаа туршилтаа тийм эволюцийн хувьдаа тэр өдөр тутам давтагддаг тэр юмудаа болохоор автоматжуулаад хадгалсныг нь бид нэр дадал туршил гэж хэлдэг.
Тэгээд хувийн зүгээс гэх юм бол уг нь подкастэнд бас оруулмаар байгаа боловч сонсогчдод санал болгоход Rise and Kill First гэдэг Израилийн assassination program гэдэг энэ тухай бараг 1000-аад хуудас ном байдаг. Тэгээд подкастэнд оруулах гэж байгаа хгүй. Тэгээд учраас оруулаагүй. Тэгээд бас сонсогчдод хэлэхэд бас тэрийг уншиж үзэх сонирхолтой шүү. За би нэг иймэрхүү номуудыг сонирхдаг юм байна. За ямар ч гэсэн бүгдээ тэгшээгийнхаа таалагдсан номуудыг сонслоо тийм. Чамч юу. За асуулт байна гэж байна. За бүгдээрээ бас хүмүүсээс асуултыг навъя. Ийшээ микрофон. Нэг за тийм микрофон за. Бүгдээр хүмүүстийн түүхийд ном ингэж сонирхдаг залуучуудын муу болноо цугласан байна гэдэгт бас маш их баяртай байна. Би яг жилийн өмнө Self-Worth of the Don't Give the Fuck гэх нэг хэцүү нэртэй номыг уншижсэн. Хойд яг айгүй хойд таалагддаг миний хийх буруу хийдэг зүйлүүдийн талаар бичсэн байсан учраас яг энэ зүйлүүдийг ойлгож аваад өөрчлөе гэсэн тийм өөрийгөө өөрчлөе гэсэн тийм жижигхэн зорилтууд тавьжсэн. Харамсалтай нь тэрийг ерөөсөн нэг би уншаад өнгөрцөн ойлгоцсон гэж одоо хайцсан байсан байлээ. Тэгээд нөгөө түрүүн дугаараа өмнө яг энэ номны талаар явсан шүү дээ. Тэгээд ерөөсөө баг шинээр уншиж байгаа юм шиг санагдсан. Тийм учраас нөгөө нэг одоо ингээд 38 9 ном явсан. Өөрсдөө ер нь нөгөө нэг амьдралаа ингэж яаж авч үлдэх талаас нь ер нь номнууд ямар аргуудыг хэрэглэдэг вэ гэж хэлсэн. Дээдээ. Би баттай. Яс бодчихлоо. Тэгшээ хариулнаа. Тэгшээ сонссон уу? Би асуултыг сонсож чадсангүй. Хэлээдэгчгүй. Ямар асуулт нь юу вэ? Асуулт нь юу вэ? Уучлаарай. Яг асуултаа дахиад нэг авчих. Яг нөгөө унсан номоо тэгээ ойлгож авсан зүйлээ яг амьдралдаа хэрэгжүүлэхэд яг юу илүү анхаарч ямар арга зүйг илүү ашигладаг вэ өөртөө тусаад байгаа та. За унсан номоо амьдрал дээр хэрэгжүүлэхээр ерөөдөө сэтгэл зүйн номнуудыг амьдрал дээр хэрэгжүүлэх боломжтой болдог байх. Тэгээд яг тэр болгон шууд одоо зөв маргааш хэрэгжүүлээ гэдэг бол батимжгүй. Гэхдээ ерөөдөө толгойнхоо мохорт ийм санаа байсан энийг хэрэгжүүлж болох юм байна. Тэгээд ном уншиж байхдаа миний өөрийн алдаа юу вэ? Энэ номыг уншиж байхдаа яг өөрийнхөө хувьд хүн болгоны одоо авчуулах номоос авчуулах тэр өөр өгөөж маань өөр байдаг учраас өөрийнхөө хувьд бас тэрийг тусгаж авах гэж хичээдэг. Тэгээд толгойнхоо мухарт тэрийг хайчаад чадвал тэрийг хэрэгжүүлэх зорилготой. Тэгээд үнэхээр ялангуяа за би энийг засмаар байгаа шүү дээ. Одоо шууд өглөө бас шүүхээ засмаар байгаа юм тийм. Тэр тохиолдолд юм бол одоо бүр яг тархиндаа үйлчлэл өөрлөгөө одоо яг бодож хэрэгжүүлдэг гэж хэлж байна. Тэгээд бусад төрлийн номнуудын the business-ийн номч гэмтээ түүхийн ном өөр төрлийн номнуудын тухайд юм бол найз нартайгаа одоо аяллахын туршид уулзсан шинэ найз нартайгаа тэр тухай дискшн ч юм уу яриа өгүүлдэг. Бусад хүмүүсийн саналыг сонсдог бас өвднэсээ бас яриа өгүүлдэг. Тэгснээрээ зөвхөн тэр номыг номдэр бичсэн зүйлийг итгээд өнгө биш өөр талаас нь ямар энэ өнцгөөс өөр өнцгөөс үнийг харж болох вэ? Хүмүүс энэ тухай юу гэж бодсон юм бол гэдэг бас санааг харж болдог учраас хүмүүс яриа өгүүлдэг. Энэ талаас өөр дээрээ хэрэгжүүлдэг юм байна. Тэгэхээр дээр нь би нэмэлгээд нөгөө би түрүү ярьжсэн шүү дээ ном уншичаад өөртөө ингээд нэг ноут бичих хэрэгтэй гэх тээ. Тэгэхээр одоо нэг цааны сэтгэл зүйн ном уншихад тийм үү магадгүй одоо Degi те Degi ихний 3 point айгуу чухал байлаа те.
Гэтэл надад болохоор ондоо 3 point гэж бол ягаад гэх юм бол одоо би тэнд номон дээр өөрийг хараад нэрээ би ёстой яг энийг ингэ засах хэрэгтэй байж байгаа тийм. Хүн болгон өөртөө тусгаж ондоо өнцгөөс хардаг учраас тэр яг нөөц дээр чи хамгийн гол нь өөртөө бичих цаг одоо тийм тодтол дээр тийм. Яг чамд чи тэр номноос юуг сорж авмаар байгаа яг тэрийгөө хамгийн гол нь өөрөө бичээд шингээж авч чадах юм бол тэр чинь чамд илүү өргөждөг наалцсан байна. Би миний зүгээс хэлэх юм бол би бас сэтгэл зүйн номнуудыг шууд өөр дээрээ хэрэгжүүлэхээс айдаг байхгүй юу? Хүн болго өөр тэгээд өөрийгөө ингээ автоматар сэтгэл зүй тийм зан характерын зүйлийг чинь өөрчлөх хэцүү. Тэгэхээр ингээд би бас ном уншчаад өөрийгөө нөгөө self help book-нуудыг чинь ингээд тэг ингээ заагаад идэг шүү дээ. Тэр номнуудыг ингээ шууд өөр дээрээ хэрэгжүүлэхэд хэцүү гэдгийг бол амар мэддэг. Тийм болохоор тэрийг хэрэгжүүлэхэд бүхэн болгох үүднээс нь хэрэгжүүлсэн хүмүүсийн сториг унших дуртай. Тэгээд олон стори унших тусмаа яаж хэрэгжүүлэх тэр арга нь ингээд надад тохирох арга тий яавал илүү төхөн байх уу илүү ингээд үнцгийн ойлголтуудыг олж авах юм болов. Тэгэхээр стори экзамплуудын аяусаа олж уншихыг хичээдэг. Тэгэхээр бидний нөгөө подкастууд жоохон хязгаарлагдмал юм. Бид нар цагтаагаар ингээд хэл бичихгүй болохгүй болдог болохоор тэр болгон гой экзамплуудыг тий жишээнүүдийг ингээд ярьж чаддгүй. Харин номон дээр бол амар олон экзамплууд гой жишээнүүд тий. Тэгээд илүү гүнзгий мэддэг болох боломжтой байдаг болохоор танаар таалагдсан ном заавалчгүй бүр нөгөө гарчгаас нь харж байгаа тий. Энэ хэсгийг ингээд илүү гүнзгийрүүлж уншмаар ингээд тэр гарчгаас нь харж байгаа ч тэр хэсгийг ингээд жишээнүүдийг нь олж уншдаг ч юм уу. Тийм байдлаар заавал бүхэн унших боломж олно шүү дээ. Яг үгүй заавал зөвлөж хэлэх байна. Самтлыг үзсэн. За өөр суулт байна. Ингээс. Байна. Сайн байна. Юу вэ? Микрофон асуултаа нүггүй шалгах. Ийм сайхан зүйл өрнүүлж байгаа та гуравт өсөх баярлалаа. Тэгээд цаашдынхаа өөрийнхөөс амжилт карьерт амжилт хүсье. Тэгээд миний асуусан сонирхож байгаа зүйл болохоор та гурав маань одоо ийм зүйл эхлүүлээд удаагүй байгаа боловч цаашдаа одоо өөрсдөө memory одоо яаж тэлэх гэж байгаа вэ? Одоо 3 хүн байгаа тийм. Тэр яаж тэлэх гэж байгаа вэ? Тэр тэлэхдээ магадгүй ямар нэгэн цензур тавьж байгаа тийм хувийн одоо бодлол жишээлбэл байгаа юу? Хэнийг тавих вэ гэдэгтээ тавьж байгаа цензурыг ч юм уу тийм. Тэрнээс нуулахгүй бол хуваалцаач. Хоёрт нь болохоор цаашдаа хийх гэж байгаа бас төлөвлөж байгаа энэ хөтөлбөрийнхөө бодож байгаа зүйлээ сонирхуулж бид нартай хуваалцаач. Тэгээ магадгүй ихнийх нь энэ ах тийм. Тэгэхээр энэс дахиад өөр илүү зүйл хийх гэж байгаа тийм төлөвлөж байгаа зүйлээ бас бидэрт хуваалцвал илүү бас бид нар сонирхолтой байх юм болов уу гэж бодож байна. Баярлалаа. Бид нар яг одоогоор нөгөө нэг тийм тогтмол хөтэлдэг бид гурав шиг тогтмол хөтэлдэг хүмүүс одоогоор хайгаагүй байгаа. Ягаад тэгэхээр нөгөө олон болох тусмаа тий яг бидний нөгөө ачаал багасгах ч гэсэн одоо бол яг ачаал яг болоод байгаа байхгүй тий. Тэгээд ачаалаа жоохон багасгах гэдэг юм бол дахиад хүн эсвэж болно. Бид нар үүсэхгүй тий хүн эсвэж магадгүй. Гэхдээ яг одоогоор бол хайгаагүй байгаа. Гэхдээ бид нар байнга зочин бол хайдаг. Гой ном уншсан. Тэгээд тэр номоо ярмаар байгаа мэдвэхтэй зочид бол байнга хайдаг. Тэгээд тэр зочилтэй. Тэгээд одоо хамтрах чинь хүсэл эрмэлзэлтэй байх хэрэгтэй. Тэгэхгүй нэг хүн юм хийж өгч байгаа юм шиг тийм байхгүй. Яг ингээд хүн юм хүрчихсэн ингээд аюу олон зочтой ярихад аюу олон удаа рекорд хийхгүй болдгоо болохоор анх удаа бичиж байгаа хүмүүс болохоор тэр нь жоохон асуудалтай тийм. Ингээд нөгөө за манай монгол хэл дээр юм чинь гайгүй байлгүй гэл те. Анхны хүн ороод ирдэг. Гэтэл яг ингээд нөгөө номыг чинь базаад нэг цагийн дотор ярихаар аюу олон асуудал гарч ирдэг байхгүй. Тэгэхээр энэ дэр нөгөө зочинтойгоо дахин бичгэрч аюу хэцүү ингээд аль болох жоохон тийм асуудал бол байдаг юм аа тийм. Бага. Гэтэ бид нар үүсэхгүй те. Ирээдүйд бол оруулаад яваад байгаа тийм. Тэгээд өөр төлөвлөж байгаа юм гэх юм бол одоо юу юм бэ те. Өөр төлөвлөж байгаа юм гэх юм бол яг тий бид нар энэ дугаарынхаа одоо төгсгөлд бас туршиж үзэж байгаа нэг зүйл байгаа. Тэр нь болохоор нөгөө Монгол аягүй олон номнууд орчуулагдсан байлаа шүү дээ. Тэгээ орчуулж байгаа хүмүүс чинь аягүй сайн номныхаа талаар мэддэг байгаа. Гадна дотноггүй бидрээ сайн мэдж байгаа. Тэр хүмүүсээр нь яриулвал тэгээд Монголын хөрсөнд яаж буудгийг гэдэг тэр мэдлэгийг нь бас ингээд хуваалцаад явуул зочин хэлбэрээр ураад дугаартаа тэгээд явсан бол зүгээр юм шиг юм санаа явж байгаа. Одоо нэгэнтээ чийдэж хэлсэн юм чи одоо үгүй яач тий.
Одоо бидэнд одоо 5 хүндээ ямар ч гэсэн нэг 2-3 номыг бас ингээд орчуулагч хүмүүстэй бас уулзуулаа тий. Тэдний бас санал хүслийг ингээд сонсъё. Тэгэхээр энэ номнууд маань дандаа бидний подкастн дээр урд нь дугааруулаад өгсөн номнууд байгаа. За эхний ном. Эхний дугаарт маань. За Элен Маск-ийг сонсон хүмүүс дараа Тэжээ хамгийн анх. За сайдын сарчтай нэлээ явсан тийм. Сайдын гэхээр сонсон хүмүүстэй нэг гарав. Тэс гоё. Сонсогууд нь сонсороо их юм соннаа. Айгуу гоё. За хоёртоо тэгшээ гуравтаа баярлалаа. Бас ингээ Монгол подкастер танилцуулсан номынхон Монгол хөлбөрүүдийг бас танилцуулъя гэж дэмжиж байгаад баярлж байна. Тэгээд Sapiens номын хувьд бол Мон судраар хэвлэлийн газраас тун сайхан их олж гаргасан. Тэгээд Мон судраас төлөөлөл ирсэн байгаа. Яагаад тийм номынхон талаар энэ номыг орчуулж гаргах болов те? Энэ талаараа танилцуулж өгөх. За энэ төрөлцөн ирсэн та бүхэндээ бас баярлалаа. Энэ наадмыг зохиож байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Маш сонирхолтой яриа өргөж байна. За тэгээд эхлээд өөрийгөө танилцуулж Бууган баяр гэдэг Мон судрын хэвлэлийн газрын Мон судрын хэвлэлийн газрын төв нэгэн ухааны редакцийн эрхлэгч ажилтай юм хүн байгаа. За юунд түрүүнд хэлчихэд бол би энэ номны бол орчуулагч нь бол биш. Орчуулга энэ ном дээр бол Мон судрын хэвлэлийн газрын маань орчуулгын баг ажилласан байгаа. Үндсэндээ 3 хүн ажилласан. За орчуулагчийн үндсэндээ бол энэ ном дээр 5, 7, 6 ажилласан гэж. Орчуулагч 3 хүн, орчуулгын редактор 1 хүн, тэгээд түүхийн редактораар бол би өөр ажилласан. За ингээд нийтдээ бол 4, 5. За дараагийн нь ажил. За хамгийн түрүүнд би Монгол Улсын хөтөлбөрийн газраас энэ подкастт орсон бас монгол хэлээр гарсан байгаа тань номнуудыг танилцуулъя гэж бодсон. За хандлага гэдэг ном бол гарсан байгаа mindset. Тэгээд Opera-гийн миний нэг сайн зүйлс. За тэгээд нөгөө хизүүн дэртэй гэдээсэн Донжиргүй амьдрах хурлаг ном. За тэгээд дараагийнх нь болохоор Sapiens. За Homo Deus бас орсон байсан. За Homo Deus-ийг дараахан би бол сонсч байгаа. За зүгээр сонирхолтой хэлгээд энэ Homo Deus ном маань одоо баг энэ ондоо багтаад бас та бүхний гар дээр очих ба. За тийм учраас иргэдөө нэг удахгүй ондоо багтахыг бодож байгаа. За дараагийнх нь болохоор одоо яг энэ 8 сард нээлттэй хийж байгаа 20 Lessons for the 21st Century гэдэг ном нь бол одоо энэ 7 хоногоос эхлээд гарын үсгтээ худалдаанд тараагдаад эхэлсэн гэсэн. Тэгэхээр удахгүй бас худалдаанд гарах байх. Гарсныхан дараагаар магадгүй манай аналогийнхан бас подкаст хийчих байх. Яг магадгүй дараагаар эхлээд гаргах байх тийм. За ягаад хамгийн гол ерөнхийдөө арай техник санаатны дараа танилцуулах гэхээр яг юу ярих вэ гэж бодсон л доо. Тэгээд танайд подкастыг гаргаж нараад сонссон. Тэгээд өнөөдөр ахаад сонсоод үзсэн чинь ерөөсөө ярих юм баг үлдээгээгүй байлээ. Болгоод юмнуудыг бүгдийг ярьсан. Тэгээд тийм учраас би энэ дээр яг ягаад хэвлэлийн газар энийг сонгож авсан, онцлог нь юу байсан гэдэг талаараа надад хэрвээ сонирхолтой байна гэвэл яг яаж ажилласан гэдэг талаараа ч юм уу хавчван танилцуулж бодсон. За энийг ягаад сонгож авсан бэ гэхэлэр энд Мон судрын хэвлэлийн газрын энэ түүхний ухааны редакцийн нэг барьдаг бодлого гэх юм уу байна. Түүхийг хүмүүст энгийн байдлаар ойлгомжтойгоор хүргье гэсэн үгнээс бүтээлээр өргөж хийж ажилладаг. Тэр зүйлнээсээ бол монголчууд гэж зурглыг бол гаргаж ажилладаг. Зургтай, тексттэй. Энэ бол яг тэрнтэй адилхан боловч агуулгын хувьд юу гэдгийг үзэгдэх байдлын хувьд өөрөө очиг агуулга гэж хэлдэг. Түүхийг яаж энгийнээр олон нийтэд тайлбарлаж болд юм бэ те. Одоо жишээлбэл манайд түүх гэхэлэр хэдэн он төрөөд тэгж явж байгаа тэнд байдлаар тэгээд хүчээг энд ороод үсрэгээр илүү логик дараалтаа оруулж байгаа. Логик дараалтаа оруулахад за энийг бол дараагаар нь тэгээд дараагийн слайд руу орчих. За энэ номны ерөнхий нэг агуулга нь маш төвчтэй. Угаасаа энэ хоёр бидний ярьсан учраас үсэх юм бол надаас илүү ярьсан юм чинь үсэх юм бол ороод дахиад сонсоогүй хүмүүс сонсч байна. За эндсэндээ бол таны мэдхүй хувьсгал, газар тариалан хувьсгал, шинжлэх ухааны хувьсгал гэсэн 3 гол хэсгээр зангидагдсан. За энэ дээр бол яг хүндрэлт нэгдсэн гэсэн нэг агуулга байгаа. Тэр бол гэхдээ энэ хамгийн гол ач холбогдолтой 3 зүйл энэ учраас энэ дээр бол ямар ч хэсэг орчих. За тэгээд хамгийн гол сонгож авах шалтгаан бол энэ 3 зүйл байгаа. Эхнийх нь бол бүх он дарааллаас илүүтэйгээр илүү логик баримтсан.
Энд бол түрүүний яг миний хэлдгээр хэдэн онд төрөөд хэдэн онд өссөн гэдгээс илүүтэй энэ үйл явдал яагаад болчихвоо гэдэг талаас яагаад гэдэг асуултад илүү төвлөрч яагаад гэдэг асуултыг тайлбарлахыг зорьсон. За энэ асуултыг тайлбарлахад маш их хүндрэл гардаг. Яагаад энийг төвчд тайлбарлах вэ гэхлээр төвчд зөвхөн сурвалж технологи хэрэглэх хүн дээр тулгуурладаг учраас түн дээр тулгуурлаж төвлөлтөй гаргадаг. За энэ номын онцлог гэхлээр дан ганц түүхийн шинжлэх ухааны онцлог дээр биш олон шинжлэх ухааны уулзуур дээр бичигдсэн юм. Natural science буюу байгалийн шинжлэх ухааны те бүхий л астроном ч юм уу газар зүй биологи бүхий л төрлөөс нэг бичсэн учраас нөгөө нэг түүхэнд дутуу орхигдоод байгаа орон зайг бусад шинжлэх ухаанаар нөхөх ийм боломж болцоод бүрдсэн учраас энэ ном илүү хүн уншихад ойлгомжтой логик гаргалгаатай ийм болж өгсөн байна. За тэгээд хамгийн сүүлийнх нь бол мэдээж яг түрүүний ярих гээд байгаа энгийн ойлгомжтой буюу академик бичлэгээс татгалцсан ийм ном учраас ерөөдөө сонгож авч орчуулсан гэж хэлж байна. Тэгэхээр энэ хүү гайхалтай бүтээлийг бас монголчуудад монгол хэлээр монголоор орчуулж байгаад бидний зүгээс тийсэн айгуу баярлалаа ба тийм. Тэгэхээр энэ номыг уншаад үнэхээр түүхийг шал ондоо өнцгөөс гардаг болсон тийм. Японочдоос уншаад айгуу сэтгэл толгоогоо ингээд цохилсан юм шиг тийм мэдрэмж төрсөн юм тийм. Японочд бас түүхтэй айгуу мундаг штэ. Тэгсэн мөрчөө тэр хүмүүс магтчихна гэж бодохоор бас айгуу мундаг бичигдсэн юм шиг байна л да. Би бол энэ номыг уншааг байгаа хүмүүст айгуу атаарах чинь. Тэр дээр нэг бас комент хэлчихсэн юм. Манай монголчууд бас нөгөө нэг уг нь бол энэ дээр Монголын төгөн зохиол бараг байх. Дөрөв хэсэг тэр юм жижигхан гарч ирж байгаа. Тэрэн дээр зарим нэг уншигчдаас айгуу шүүмжил ирсэн. Юу гэсэн тэгэхээр монголчуудыг бараг доромжилсан байна ухааны. Тэр нь уул нь бол зүгээр юу гэдэг Монголын эцэд бүрэн бутарсан нь ч юм уу те нэг юм шалтгаантай байгаа жижигхэн зүйлийг бичсэн байгааг манайхан өөрсдөө айгуу томоор хүлээж аваа зүгээр нэг гаргалгааны зүгээр нэг кейс болж орсон зүйлийг яг ингээ монголчууд мууч юм шиг хүлээж аваад ихэд унших соёл цаг хүмүүсээс баг магадгүй тэр энэ хүмүүс бол юм биш байх гэж бодож байна. За тэгээд яваачаас та бүхэндээ баярлалаа. Тэгээд нэмээд хэлэхэд би бол ийм олон хүн сургуулсан номын зүйлийг дискшн дээр харж байгаа юм. Монголын хэлнээс зохион байгуулдаг. Тэгэхээр хоёрын бас уншигчдын цааш ирээд татах чадвар бас тэр мундаг байгаа юм байна. Тэгээд цаашаа шангах бас яа. Баярлалаа. Маш их баярлалаа. За дараагийн орчуулагч маань стартап Монголоос эхлэн гаргаж байгаа Lean стартап гэдэг номын орчуулагч учрах маань байх учиртай. Учиртайгаа урьж байна. За энэ оронд Lean стартапыг сонссон хүмүүс нь гараа өгдөг. Нэг байна. Сонсон байна. Зүгээр. Сайн бацгаана уу? Намайг очрол гэдэг. За нүгтээ шиг тавьчих. Тэгэхээр Lean Startup гэдэг маань энэ ном байгаа. За ер нь бол энэ яг original copy-ных нь хулхин. Тэгээд яг их хөвнөх юм бол арай том тийм гоё ном байдаг. Тэгээд би болохоор энэ номыг сая хэдэн сарын өмнө орчуулж дууссан. Ямар ч гэсэн подкаст намайг орчуулж дууссаны дараа гарсан. Тэгээд өөрийнхөө бэкграундыг хэлэх юм бол ямар олон хүн бэ тэгээд жоохон сандраад байна. Уул нь бол олон хүний өмнө ярих дуртай. Тэгээд яг нөгөө ном сонсдог тэгээд ном уншдаг, номон туртай хүмүүс гэдэг тэгэнгүүт амар сандраад. Тэгээд ер нь бол би өөрөө сэтгүүлч мэргэжилтэй саяхан сургуулаа төгссөн. Тэгээд яг энэ номыг орчуулсан түүхээс гэх юм бол стартап Монгол байгууллагын маань надад санд тавиад тэгж амар гойж дуугаагүй л дээ би тэгээд аягүй дуртай зөвшөөрөө. Тэгээд орчуулсан. Яа тэгэхээр өмнө нь би яг оюутан байхдаа өөрөө бензин гэдэг гарааны бизнесүүдэд зөвлөгөө өгдөг аппликейшнд орчуулга хийдэг байсан. Яг Fast Company, тэгээд Silicon Valley гэдэг одоо бидний сайн мэддэг гарааны бизнесийн хамгийн том компаниудаас илтгэн гаргаж байгаа эсвэл хүмүүсийн тэр болгоо уншаад байдаггүй тэр нийтлүүдийг монгол хэл дээр буулгадаг байсан. Тэгээд яг үнэндээ бизнесийн хэллэгүүд бол ялангуяа гарааны бизнесийн хэллэг монгол хэл дээр орчуулахад маш хэцүү байд юм байлээ. Тэрийг блогууд орчуулж байхдаа мэдсэн. Тэгээд энэ номыг орчуулж байхдаа бүр ус маань ингээд хүртэл баг унсан байна. Яагаад тэгэхээр хит их нөгөө монгол хэл дээр орчуулагдаагүй өгнүүд байсан. Тэгээ стартап Монгол байгууллагын маань гарааны бизнесийн инновацийн тойл гэдэг зүйлийг гаргасны ачаар тэрнээс харж байгаа зарим өгнүүдийг бол баг өөрөө шинээр үг зохиосон ч хийж магадгүй. Тэгээд одоо бол ном маань монгол хэл дээр хэвлэлтэн дээр гараагүй байгаа. Тэгээд ер нь бол маш ойрын хугацаанд гарна. Одоо
editing буюу нөгөө хяналтынхаа процесс дээр явж байгаа. Тэгээд хяналтыг бол Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалтын Techstars компани Аз намхан талаа хариуцсан Око гэдэг ах маань хийж байгаа юм нь бол яг гарааны бизнесийн үг хэллэг талаас нь тэгээд ойлголт талаас нь эдит хийгдэн. За номын тухай ийм, миний тухай юм байна. Тэгээд яг агуулгын тухай гэх юм бол та хэд нөгөө нэг доторхын сонсцсон болохоор би зүгээр өөрийнхөө хамгийн таалагдсан тэгээд одоо бизнестэй хэрэгжүүлээд явж байгаа тэр туршлагуудаас ярих гэж бодож байна. Тэгээд бизнес гэж юу хэлсэн бэ гэхээр би өөр гарааны бизнест ажилладаг одоо Work Central Mongolia гэдэг яг хаав шиг юм co-working space байдаг. Тэгээд үүсгэн байгуулагдаад жилч болоогүй. Тэгэнгүүт энэ номын агуулга нь өөрөө юу вэ гэхээр дөнгөж үүсгэн байгуулагдаж байгаа компаниуд яаж одоо бизнесээ дараагийн 10 жил, 50 жил, магадгүй дараагийн 100 жилийг харж авч явах вэ гэдгийг санал болгож байгаа одоо зөвлөмжүүдийг өгж байгаа тийм ном. Тэгээд яг номын эхэнд бол гардаг энэ зохиолч нь өөрөө IT-ийн хүн байсан. Номын зохиолч нь Eric Ries маань өөрөө IT-ийн хүн. Одоо бол дэлхийд даяарын хүнийг таних хүн байхгүй маш алдартай. Тэгэнгүүт анхны нөгөө нэг байгуулсан компани дампуураад тэгээд хамтран одоо үүсгэн байгуулагчтайгаа энэ хоёр тийм драма шиг юм болсноор хэлдэг байхгүй юу? Бид хоёр ингээд та нар нөгөө нэг кинон дээр санаж байгаа бол бид хоёр нэг тийм бороотой шүн орой компани маань дампуураад хоёулаа ингээд уйлаад болох уу болхий гээд тэгээд ингээд миний эхний компани дампуурж байсан гэд хэлдэг. Тэгээ яагаад дампуурсан юм бэ гэдгийг бол өөрийнхөө эхний компанийн туршлага дээр бол үндэслэж яриаггүй байдаг. Дараа нь дахиад орсон IT-ийн тэр нөгөө мессенжерийн компанийнхаа туршлага дээр үндэслэж ярьсан байдаг. Тэгээд ер нь бол яг одоо бидний хамгийн их сонсдог ялангуяа бизнес эрхэлдэг хүмүүс байх юм бол за зүгээр хийчий гээд just do it гэдэг үг байдаг шүү дээ. Тэрийг хамгийн ихээр няцаадаг ном гэж би хувьдаа ойлгосон. Яагаад тэгэхээр зүгээр хийчийгээ сэтгэл хөдлөлөөр за магадгүй гарч болох тэр нөгөө нэг зардлуудыг тэгж их тооцоолохгүйгээр хийчих юм бол тэрний үр дагавар нь өөрөө маш их тийм алдагдал хамгийн чухал цаг хугацаа гэдэг зүйлийг одоо үржээд юм а гэдэг зүйлийг тайлбарласан байсан. Тэгэхээр хэрвээ бизнес эрхэлдэг хүмүүс ах юм бол энэхүү номыг яаж бизнест ашиглах вэ гэвэл одоо бид нар бас бизнес дээр ашиглаа явж байгаа ачлан эхлээд туршаад үз. Буюу validated learning гэдэг зүйлийн ном дээр аягүйх гарч байгаа. Туршаад үз. Тэгээд юу юуг одоо нэг чатны аппликейшн гаргах гэж ингээд 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд нөгөөхийгөө зах зээл рүү шахаад шаардлага байхгүй тий. Магадгүй 10 сая төгрөгийг энэ чатанда хөрөнгө оруулаад үз. Үлдсэн 90 саяын нөөч яг тэр компани чинь дараагийнхаа үе шатанд орох юм бол хөгжих юм бол тэр 90 саяыг ингээд илүү сайжруулахад нь хөрөнгө оруулж болно гэдэг тэр зүйлийг заасан байдаг. Энэ болохоор миний энэ номноос авсан хамгийн үнэтэй сургамж байгаа. Зөвхөн гарааны бизнес дээр гэлтгүй амьдрал дээр ч гэсэн бид нар ямар нэгэн том төсөөл, ямар нэгэн ажил хийхдээ шууд юуг нь мэдгүйгээр те төсөөлөлтэйгээр мэдрэмжээ дагаад дайраад ордог, just do it гэдэг ордог. Гэтэл тэрийг магадгүй 3 сар, 6 сар, 6 жил зарцуулаад хийснийхээ дараа бишээсэн байна. Навш гэж буцаад эхний хөтөлбөр рүүгээ явъя тий. Дахиад эхэлнэ, залуу байна гэл. Тэгээд дахиад 6 эхлэхэд 60 настай 61-т өгөх нь шүү дээ. So тэгэхээр яг тэрнээс урьдчилан сэргийлэх зорилготойгоор энэхүү ном одоо гарсан байдгийн байлээ. Дэлхийд даяар бүр movement буюу хөдөлгөөн болоод тэгээд олон хил дээр орчуулагдаад та хэд маань аюулсаа мэдж байгаа тий. Олон хил дээр орчуулагдаад тэгээд энэ хүн маань өөрөө Eric Ries маань өөрөө том компаниуд жишээлх юм бол одоо General Electronics тэгээд Toyota өөр юу гэдэг олон компаниудыг номдод дурдаад эдгээр компаниудын одоо бодит туршлагаас хүртэл аваад энэ номд оруулсан шүү гэж хэлсэн байдаг. Тэгээд энэ Lean Startup гэдэг номны одоо хоёр дахь нь гарсан. Энэ дээр яаж одоо fail case те бүр seriously fail гэж шалаар нэг болохоос урьдчилан сэргийлэх вэ гэдэг тухай заасан бол дараагийн номон дээр нь болохоор за бизнес чи ингээд дэжгүй ингээд яваад байна те тэгвэл одоо яаж илүү тэр Fortune 500-ийн компани шиг, Silicon Valley-ийн компани шиг тэднэртэй өрсөлдөхүүц болох вэ гэдгийг Startup Way гэдэг тийм яг юм улаан номоо гаргацсан байгаа. Тэр нь илүү бизнесүүдэд консалтинг одоо хийх зорилготойгоор гарсан юм ном байгаа. Тэгээд төвчөндөө бол юм байна. За баярлалаа. Арахгүй очсон өөр ярьж Тийм. Очрлоо баярлалаа. Сайхан илтгэлээ мундаг илтгэгч байна. Юу л одоо
мундаг илтгэж биш учраас ингээд ихэнх цаас бариад гараад ирсэн. Мартчих учраас та ойлгоно гэж найдаж байна. Тэгээд стартап одоо яг экосистем те стартап одоо entrepreneurship гэдэг үгнүүд одоо сүүлийн үед харьцангуй танил болж байгаа. Дөнгөж манад хөгжиж байгаа. Гарааны бизнесийн одоо экосистем, гарааны бизнесийн хөгжил гэдэг бол ихэнх шатандаа явж байгаа. Тэгээд энэ орчуулгын ном бол бас энэ гарааны бизнесийн экосистем хувь нэмэр оруулах гэдэг хэлбэртэй байна. За миний танилцуулт ном бол Elon Musk гэж за манай эдний хамгийн анх ярьсан подкастын эхний дугаарт орсон энэ ном байгаа. Та бүхэн бас харсан баг. Гараад бас урдчлаа 2015 онд гарсан ном байгаа. За миний хувьд бол яг л баг гарахаас нь өмнө л ерөнхийдөө мэдээд л энэ ном гарах юм байна гэдэг гарахаас нь өмнө мэдээд ер нь энэ номыг заавал унших хэрэгтэй юм байна. Тэгээд захиад уншсан. Тэгсэн чинь үнэхээр надад бол үнэхээр галзуу санагдсан. Тэгэхээр он сонирхолтой түүх байсан. Тэгээд ерөөсөө энэ номыг орчуулах хэрэгтэй юм байна гэдэг хин аваад ингээд орчуулж хэлсэн боловч өнөө хүртэл гараагүй байна. Бодохгүй гараа. Гэхдээ сайн мэдэн ерөөсөө яг 9 сард гарна. Бид нэлээд удаа ажилласан. Миний хувьд нэг Анридад гол төлөвлөж ажилладаг. Тэгээ ажлынхаа хажуугаар бас явуулдаг учраас ихээр явуулж чаддаггүй. Тийм учраас ингэж уудсан. За нэг олныг бас нушаад яг удахгүй гарах юм чинь. Миний хувьд нэг номонд дурдтайг гэх юм уу нэг 2 3 сонирхолтой факт ярив. Баримт ярив. За энэ номыг маань бол бичсэн хүн нь Ashley Vance гэдэг технологийн сэтгүүлч байдаг. Bloomberg бид нарт ажиллаж ирсэн юмс. Захирын хөндөд яг байшаад ажилладаг юм ондаг сэтгүүлч байдаг. Тэгээд тухайн сэтгүүлч бол эхлээд Elon Musk-ийг тоодгүй байсан байна. Тэрээс энэ бол одоо нэг том ярьсан тийм хүмүүс их л байдаг юм байна л да. Том ярьсан нөхөр яг хийдгүүгээд эхлээд тоодгүй байсан. Тэгсэн чинь яг жил өнгөрөх тусам Elon Musk одоо яг хийж байгаа зүйлс нь тодроод тийм амжилтууд нь харагдаад үгүйсэхэд маш хэцүү болоод ирсэн. Тэгээд Elon Musk-ыг судалж эхэлсэн. Судалж эхлээд бас л маш их сонирхолтой үнэхээр мундаг хүн юм байна гэж бодсон юм шиг байгаа. Ерөөс ном бичиг шийдээд тэгээд маш сайн судалж эхэлсэн байдаг л та. Эхлээд Elon Musk-тай бол хамтарч ном бичээ та миний номонд туслаач одоо надад ярьслага өгөөч гэж хүсдэг. Тэгээд бүгдд нь л ер нь үгүй гэдэг байсан юм шиг байгаа. Тэгэхээр сэтгүүлч за тэгвэл би өөрөө ганцаараа бичих ёстой гэж бичигээд тэгэл өөрөө маш шаргуу судалгаа хийгээд одоо хамт ажиллаж исэн ойр дотны найз нөхөд байсан өмнө халагдсан ч юм уу бүхэл одоо таньдаг мэддэг хүнтэй нь уулзаад ингээд номоо ямар ч хэлсэн бичигээд ингээд судлаад хэлсэн байдаг. Тэгээд нэлээд олон сар бараг жил гарна явсан гэдэг лүү дээ. Тэгээ явж исэн Elon Musk мэдээж хэрэг нөгөө хүмүүсээс дуулна гэжтэй энэ нөхөр өөрийн чинь талаар ингээд сурвалжлаа ном бичгээ яваад ингээд хүмүүсээс дуулсан баг. Тэгээд энэ нэлээд шаргуу нөхөр байх шиг уулзаад үзьгээд уулзсан юм байна л та. Тэгээд уулзаад үзсэн чинь нэлээд таалагдсан юм шиг байна. Тэгээд чи ингээд яах гээд яваад байна ном бичгээд яваад байгаа юм байна. Би нэг болцол тавья, энийг зөвшөөрөх юм бол хамтарч хийж болж байна. Би одоо чамд өөрөө ярьцлага өгье. Ойр дотныхныгоо чамтай уулзуулах гэсэн байна. Тэр нь юу гэхээр би одоо номыг чинь уншиж гарахаас нь өмнө уншаад би бас зүйлд чиний алдсан юм байвал засыг зүйлд хий гэсэн байт юм байлээ. Тэгсэн чинь Ashley Vance болохоор нөхрийг нэлээд судалсан учраас Elon Musk бүхэл зүйлийг өөрийнхөө хяналтанд байлгахыг хүсдэг. Маш тийм нэг контролох дуртай хүн гэдгийг мэдчихсэн учраас зөвшөөрөг байдаг. Ингэж болж чадахгүй би одоо яг энэ сэтгүүлчний хувьд одоо юу гэдэг ёс зүй байдаг гэдэг ч юм уу тий. Тэгээд илгээр татгалцсан байдаг. Тэгсэн чинь бол Elon Musk яг тэр одоо entrepreneur ч нэг тийм зөрүүд хүмүүс дуртай байдаг шүү дээ. Өөрөөсөө нэг тийм байдаг. Тэр зам таалагдсан юм уу? За гэд би номыг гарахаас нь уншихгүй тэгээд чамд ямар ч гэсэн боломж олгоё. Миний ертөнцид нэвтрээгээд анх удаага сэтгүүлч одоо өөрийнхөө хүрээлээс гадны тийм хүнд өөрийнхөө амьдралыг нээж энэ сэтгүүлчийн ажлыг хөнгөвчилж энэ ном бас шилдэг ном болох эхлэлийг тавьсан байдаг. Өөрөө ингээд сартаа нэг удаа ярилцдаг байсан гэж байгаа. Тэгээд бүхэл ойр дотныхондоо ярилцах эрхийг өгчхөр зэрэг
маш нарийн судлах боломж мэдээж хэрэг бүрдэнэлтэй. Тэгээд тэр нь ч гэсэн яг уншихад бол мэдэгддэг. Тал талаас нь маш нарийн судалсан байдаг. Тэгээд ном гарлаа. Ингээд судлаад гарлаа. Тэгсэн чинь Илон Маск бол энэ номоо сурчилж одоо миний ном гарлаа гэдэг одоо сошиалаар бичээд юм уу сурчлаганд нь оролцоогүй ер нь бол яг үүнийг хэлэхэд нэг ч удаа шеэрлээгүй сошиал медиа дээр ягаад вэ гэхээр энэ ном гарангуутал маш их шуугиан ирсэн. Тэгээд доторх он сонирхолтой баримтууд маш хурцтай ишлэлүүд зарим нь нэлээд шуугиан тариад одоо жишээлх юм бол нэг ажилтнаа яасан гэж нөгөө хүүхдэнд төрөхөд ажил дээр ирж чадаагүй гэсэн чинь хавцсан гэдэг ерөнхийдөө нэг тиймэрхүү факт байдаг л та. Тэрийг болоод жишээлх юм бол би одоо хэлээгүй гэдэг нэг 2-3 тийм баримт дээр би юуг нь ингэж хэлээгүй нэг арай буруу болгосон байна. Тэрнээс болоод энэ номыг бол гэж ахтар сурчлаагүй. Гэхдээ ер нь бол би энэ номын их зүйлтэй санал нийлж байгаа гэж хэлсэн. Тэгээд сошиалар янз бүрийн юм гарангуй нөхөр нөгөө Twitter дээр аягүй ихтэй байдаг учраас доорнтой наад чинь бол юм шүү. Тэгээд би энэ хоёртой санал нийлэхгүй шүү гэдэг бичдэг. Тэгээд нэг тийм сонирхолтой түүх байдаг. Тэгээд хэрвээ Илон Маск уншсан бол тэгтээ бас аягүй хэцүү. Энэ номыг унших юм бол сонсох юм бол та бүхэн тэр одоо бүх зүйлийг контроллох дуртай гэдгийг нь түүхгүй ойлгоно. Хэрвээ өөрөө уншсан бол бид нар Илон Маскын үн түүхийг мэдэхгүй байх өндөр магадлалтай байдаг. За нэг юм сонирхолтой түүх байна. Хоёр дахь нь болохоор саяхан бас сонирхолтой юм болж байна л да. 2005 онд бол 15 онд бол нөхрийг Монгол уншигчдыг бас төдийлөн өнөөгийнх шиг тийм сайн мэддэггүй байсан баг. За одоо 3 жилийн дараа нөхөр 7 хоног болгон ямар нэгэн байдлаар сенсац тарьж одоо чадаад байна, дөнгөөд байна. Бид нар одоо 7 хоногийн таймыг бичдэг. 7 хоног болгон Илон Масктай холбоотой мэдээ гардаг. Заримдаа сайн мэдээ, заримдаа сөрөг мэдээ. Тэгээд ер нь сенсац гэдэг бол Илон Маскаас салшгүй явдаг. Тэгээд саяхан Нью-Йорк Таймс өгсөн нэг ярилцлагатай холбоотойгоор бас их шуугианууд гарч ийн л та. Тэгэхээр юу гэж ярьсан бэ гэхээр Нью-Йорк Таймс би одоо карьерийн хамгийн хүнд жилд туулж байна. Хүнд жилд туулж байна. Би одоо энэ бизнесүүдээ удирдах авч явах те. Үнэхээр одоо юу гэдэг юм ас шиг ачаал байгаа гэдэг талаараа бас нэлээд одоо юу гэдэг юм нэг нөгөө ярьсан байна лээ. Тэгээд нэлээд баг ундж байгаа. Унтахын тулд заримдаа одоо унтуулах юм эднэр хэрэглэх гэж байгаа. Тэр талаар ярьсны дараа бас баахан сенсац шууган гарсан л та. Тэгсэн чинь нөгөө Huffington Post гэдэг комеди байдаг шүү дээ. Тэрийг үүсгэн байгуулсан Арена Huffington мундаг энтерпренер эмэгтэй одоо интернетээр ил захиалсан байна л да. Илон Маск. За Илон Маск нь би таныг маш их хүндэлдэг. Та гэхдээ одоо өөрийнхөө төлөө те Tesla гэх компанийн төлөө үн төрөлхтний төлөө одоо ажлын арга барилаа жоохон өөрчлөөч, та жоохон унтаж авраач гэх. Тэгж битсэн байсан. Тэгсэн чинь 1-2 хоног л билүү дээ. Дараа нөхөр Twitter-ээр хариу өгч байгаа. Тэгснэ шүүн шүү дээ. Тэр чинь 2 цаг өнгөрцөн байлуу та. Би дөнгөж сая үйлдвэрээс ирлээ. Та болохоор би дөнгөж сая үйлдвэрээс ирлээ. Tesla болон Ford 2 гэсэн 2 машины Америкийн автомашины 2 компани дампуурлаас зайлсхийж чадсан энэ хоёрхан компани машины. Мөн дампуурхаас одоо зайлсхийхээр тэмцэж байгаа юм 2 компани. Таавал одоо надад бага ажиллах гэдэг юм уу гэж амрах тийм сонголт байгаа гэж бодож байна. Миний хувьд энэ сонголт биш ээ гэж маш хурц ширүү хэлсэн байлаа. Тэгээд Tesla компани бол бас ингээд эдгээр амжилттай явж байгаа боловч гэсэн өөрийнх нь одоо нөгөө одоо юу гэдэг маш их байчин чанараас болоод те амлалтандаа хүрдэггүй тэтгэн машин гаргана хэдэн одоо ийм орлого олно гэсэн амлалтыг байнга өгч идэг тэрэндээ хүрдгүйгээс болоод юм уу бас ингээд үе санц дагуулж мэдээлэл бичигддэг. Тийм байгаа. Тэгээд Илон Маскын зөвхөн ганц онцлогийн тавьж ярьчих юм бол маш ихийг одоо амлж тэгээд амлснаа үнэхээр хийж чаддаг хүн тэр нь үнэхээр хамгийн гайхалтай чанар нь. Маш олон санаанууд дэвшүүлдэг те. Үнэхээр боломжгүй гэмээр энэ яаж бүрхүүлээ гэсэн санаануудыг дэвшүүлдэг боловч ингээл хэсэг хугацаанд дараа харахад тэрийг эхлэн зүйлслээ гэсэн хийгээд хэлчихсэн байдаг. Тэгээ үүнийхээ тулд тэр хүн бас маш их золиос гаргадаг. Тэр нь одоо жишээлх юм бол тэр бага унддаг те хэтэрхийх ажилтдаг энэ чанар нь байгаамаа. Тэгээд маш олон зүйлийг ярьж болохгүй. Номыг харахаар биш арай. Ер нь бол тийм яг амлагын подкаст
подкастад танилцуулж байгаа маш олон номыг одоо зарим нь бол яг ингээд сонсчиход тийм ерөнхийдөө тухайн номын ерөнхий ойлголтыг аваад тийм заавал одоо зузаан ном дээр ихээр халтаж авахгүйгээр ингээд ойлгож тэр номууд байдаг. Зарим ном бол үнэхээр жижигтэй тийм подкаст бидний жижигтэй заавал уншихгүй болохгүй байна гэж одоо бодол сэтгэлийг төрүүлдэг. Тэр номын нэг бол ялцчихгүй Илон Маскын ном байгаа. За уншаарай гэж хэлээ. За баярлалаа. Тэгээд маш баярлалаа. Маш олон зүйлсэн байна. Тэгээд та хоёртоо тооны шилжүүлээд одоо хэрвээ цаг ямар байна? Ганц нэг асуулт авах уу? Та Тэгэхээр ямар ч гэсэн одоо ямар ч гэсэн ингээд номоо танилцуулсан гуравтаа бас их маш их баярлалаа гэдэг дахиад нэг асуулт асуусан. Тэгээд бас энэ гурав маань манай энэ нэвтрүүлгийн бас спонсор болсон байгаа. Тэгэхээр ямар ч гэсэн та бүхэнд зарим хүмүүс нь гаргасан гэсэн үг тийм. Тэр бүгдээрээ 7 мянга гэсэн байна. Тэгэхээр энэ номыг одоо хин нэг тэгэхээр хамгийн ихэд нэг асуусан шүү дээ. Манай подкастыг одоо 40 дугаарыг өнөөдрийн дугаартаа нийлүүлээд бүгднийг сонссон хүмүүс дахиад нэг гараа өргөж өгөх үү. За, бодлоо гараа өргөхгүй шүү дээ. Асуулт асууж шүү. Тэгдэг юм байна. Яг үнчээр өгшөө. Тий. 7 хүн байна тий. 7 хүн байх гэж үзэж байна. Яагаад нэг 7 номлоо. Тэгэхээр юу ганцаа бас дараа нөгөө намаа гарахаар гэж болно. Би Илон Маскыг танилцуулсан учраас нэг ном өгөхийг хүсэж байна. Тэгээд тэрийг бол дараа нь Lean Startup бас хэвлэхээр манай хэд өгнө гэж хэлсэн. Тэгэхээр хэдэн ном өсөөгөө. Тэгэхээр одоо тий. Зарим 2 бүхэнд амлалт өгчээ. За тэгэхээр ямар ч юм тэр хүмүүстэй тэгвэл тэр бас ингээд манай подкаст гэдэг ингээд дагаад бүгднийг сонссон улаан фэнд бол маш их баярлалаа. Эний ард бидний нөрөх хөтөлбөрийг бас хөндлөж тэ тэрийгээ бас цаашаа найзуудтайгаа гэр бүлийнхэнтэй бүгднтэй хуваалцаж байгаа гэж бид итгэж байгаа шүү тэ. Тэгэхээр бас та бүхэн сэтгэл энэ 7 номыг спонсорд болж байгаа 7 номыг тэ гарын бэлэг болгоод өгье. За яг тэр нөгөө хүмүүс нь одоо хүмүүс төрсэй дараа үлдчихээ заа юу гэж. За тэгэхээр столог хэлээ. За тэгээд энэ үрээд бидний энэ удаагийн 40 дэх live event дугаар маань бодогч ингээд өндөрлөж байна тийм. Тэгэхээр бид бүхэнтэй хамтдаа байсан та бүхэнд маш их баярлалаа. За энэ үрээд энэ дугаар маань бай бай. Дараагийн дугаараа уулзлаа. Баярлалаа.